Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэн амралтын өдөр аятухтай сайхан өнгөрүүлж байна уу? 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд танд хүрдэг Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 хоногт хүрсэн онцлох үйл явдлын мэдээллийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд даваа гарагт болсон онцлох мэдээллүүдээс үзэгч та бүхэндээ хүргэе. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил бүгд найрамдах Солонгос улс дахь монголчуудын оролцоо бизнес форум зохион байгуулагдлаа. За Монгол Солонгосын албаны хүмүүс бизнес эрхлэгчид оролцсон энэхүү форумоос манай телевизийн Солонгос улс дахь сурвалжлагч ижил болдын бэлтгэл ирүүлсэн мэдээллийг одоо хүргье. Сүүлийн өдрүүдэд бүгд найрамдах Солонгос улсад эх орноос урьдчилсан олон арга хэмжээ болж байна. За өнгөрсөн амралтын өдөр Монголд үйлдвэрлэх үндэсний бараа бүтээгдэхүүнээс урьдчилсан арга хэмжээ болсон бол өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжилд бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын оролцоо бизнес форум уулзалт болж байна. Энэхүү уулзалтаар Монголд бизнес эрхлэхэд ямар байгаа боломж олзоо хэрхэн байгаа хууль тогтоомж бас ямар энэлийн мэдээлэл өгч Солонгост ажиллаж амьдардаг монголчуудтайгаа мэргэжлийн хүмүүс уулзж ярилцж байна. Арга хэмжээ 3 гишт шатгаар үргэлжлэн явагдсан юм. Монгол улс болон бүгд найрамдах Солонгос улсын бизнес эдийн засгийн орчин, шин санаа шилдэг технологи, төсөл хэрхэн бичих вэ зэрэг сургалт семинар өгсөн юм а. Бүгд найрамдах Солонгос улс болон Монгол улсад өөрийн бизнес эрхлэхээр зорж буй иргэд маань жижиг дунд үйлдвэрлэлийн зээлд хэрхэн хамрагдах, бизнес эрхлэхэд тулгуурч буй асуудал, хууль тогтоомжийн талаар бидлэг мэдээлэл авсан нэгэн өдөр боллоо хэмээн ярьж байсан юм а. За өнөөдрийн чуулган дээр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны холбогдох албаны хүмүүс маань ирээд бас танилцуулж энэ хуулийн хувьд ямар эрх зүйн орчинтай байна. Тэгээд хоршоодын байдаг юм уу эсвэл жижиг дунд үйлдвэрүүдийн сангаас ямар боломжтой зээл тусламжууд байдгийг, төслийн үйл ажиллагаа нь яаж явагддаг талаар дэлгэрэнгүй танилцууллаа. Тэгээд цаашид бас бид нэр элчин сайдынхаа яамаар дамжуулаад холбогдох мэдээллийг бас иргэдэд байнга хүргэж байя. Тэгвэл хилийн чандад байгаа монголчууд маань бас энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд өөрийнхөө бизнесийнхаа санааг эх орондоо нэвтрүүлэхэд дэмжлэг тусалцаа үзүүлэх анхан шатных нь мэдээлэл юм болов уу гэж бас бид нар бодож байна. Тэгэхээр төрийн бас байгууллагуудаараа дамжуулаад иргэдтэй энэ мэдээллийг цаг тухай бүрд нь хууль тогтоомжийн шинжлэхтгэхэд ямар үйл ажиллагаа явуулах гэж байгааг нь бас нэвтрүүлэхэд дэмжиж оролцъё гэж бодож байна. Сая хүмүүсийн асуулт гарч ирж байна. 10 жил, 15 жил Солонгост амьдралаа буцаж очиж Монголд бизнес хиймээр байна гэж. Тэгэхээр энд байгаа энэ ажиллаж амьдарч байгаа монголчууд маань эх орондоо очиод өөрийн гэсэн үйлдвэр байгуулад бүтээн байгуулалт хийж эх орныхоо бүтээн байгуулалтад оролцуулах ийм гол зорилго бол өөрлөж ирсэн энэ хүү арга хэмжээ маань. Тэгэхээр энд ажиллаж амьдарч байгаа энэ иргэд маань Монголдо очиод энэ жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл төсөл авах ийм боломж бол нээлттэй байна. Хуулийн дагуу төслөө боловсруулад холбогдох газруудад нөгөн ингээд төсөл сонгон шалгаруулалтын дагуу явагдаад шалгарсан тохиолдолд бол төсөл сонгон шалгаруулалтад оролцсноо. За мөн бид нар энэхүү удаагийнхаа арга хэмжээний үеэр Солонгосын жижиг дунд үйлдвэр гарааны бизнесийн яамныхантай уулзсан. За мөн хоршооны үйл ажиллагаатай танилцах гэсэн арга хэмжээнүүд бол давхар явагдаж байгаа. Энд байгаа хүмүүс бол ихэнх нь Монголд очиод би юу хийх вэ гэдэг дээр маш их санаа зовж идэг. Тэгээд Солонгосод зохион байгуулж байгаа энэ бизнес форум маш их зүгээр маш их цагаан болсон асуудал гэж бодож байна. Гэтэл нөгөө энд байгаа улсууд нэг жоохон мөнгө цуглууллаа. За эхний ээлжиндээ өөрийнхөө амьдралын наацахын шаардлага хангах хэмжээнд эхлээд сэтгэж агаад дараа нь тодорхой хэмжээгээр бас нэг бизнестэй ирээд очиход Монголд карьер юм яаж өсөх вэ? Яаж байр суурь бэхжүүлэх вэ? Орон зайгаа яаж эзлэх вэ? Гэх мэт олон асуудалтай тулгардаг. Солонгосын аж ахуйн нэгжийн 90 гаруй хувийг жижиг дунд бизнес эрхлэгчид эзэлж байна. Тиймээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бол маш хүчтэй. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд засгийн зүгээс маш их дэмжиж ажилладаг. Цаашдаа ч Солонгосын хөгжилд жижиг дунд үйлдвэрлэгчид маш том нөлөөтэй байсараа болно. Энэхүү формоор хоёр улсын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид олон боломж нээгдэнэ гэж харж байна. Миний харж байгаагаар хоёр улсын бизнесийн хамтын ажиллагааны хүрээнд 3 дахь оронд бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх боломж харагдаж байна. Жишээлбэл Солонгос бүтээгдэхүүнийг Монгол руу нийлүүлж, Монгол талд тэрхүү бүтээгдэхүүнийг 3 дахь оронд нийлүүлэх боломжтой гэж харж байна. Цаашдаа хоёр улсын жижиг дунд үйлдвэрлэлийн хамтын ажиллагаа илүү өргөжнө гэж харж байна.
Би Солонгостой жижиг дунд үйлдвэрлэл эрхлэлтийн хувьд Монгол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг хараад олон санаа төрлөө. Цаашдаа хамтарч ажиллах бүрэн боломжтой санагдаж байна. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчдын шудраг ёсны тухай ойлголтыг нэмэгдүүлэх зорилгоор 2 цагийн сургалтыг зохион байгуулсан байна. За тэгвэл шудраг ёсыг бэхжүүлэх нь хөтөлбөрийн багш нар үр дүнгийн уулзалтаа хийлээ. Шудраг ёсыг бэхжүүлэх гэсэн хөтөлбөр нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангиудад хэрэгжсэн. За өөрөөр хэлбэл шудраг ёс гэж яг юу гэж ойлгох юм? Шудраг ёсыг одоо хэрэгжүүлэх нийгэмд ямар эерэг зүйлс бүрдүүлэхийн сурагчид маань ирээдүйд яаж шудраг хүн болох юм бэ гэдгийг бол сургуулийн хөтөлбөрт 2 цаг хичээл орсон байгаа. Анги удирдсан багш нараар дамжуулаад тэр өнөөдөр энэ багш нар бүгд цуглаж энэ одоо хөтөлбөрийн биелэлт ямар байсан, энэ хөтөлбөрийн цаашаа улам сайжруулах юун дээр анхаарах шаардлагатай вэ гэдэг хэлэлцүүлгийг хийж байна. Тэгэхээр энэхүү хэлэлцүүлгийг энэхүү хөтөлбөрийг бол нийслэлийн боловсролын газраас мөн хамтдагч бас зохион байгуулж байгаа. Тэгэхээр та бүхнийг нийслэлийн боловсролын газрын хяналт шинжилгээ үнэлгээний хэлтсийн дарга ганц чимэгтэй уулзуулъя. Тэгэхээр за энэ хөтөлбөрт нийслэлийн нийтдээ хичнээн сургуулийн хичнээн одоо сурагчид хамрагдав. Өнөөдрийн уулзалтын үр дүнд багш нар ер нь юу ярих байх гэж та бодож байна? За өнөөдрийн хэлэлцүүлэгт бол нийтдээ 159 сургуулийн удирдлагууд 12 дугаар ангийн одоо тухайн хичээлийг гарган явуулсан одоо багш нарын төлөөлөл ирсэн байгаа. Тэгэхээр энэ шудраг ёсыг бэхжүүлэх нь энэ хичээлийг бид нар багшийг нь сургах замаар тийм ээ багшийг нь өөрийг нь сургагч багшаар бэлтгээд багшаар нь дамжуулж одоо энэ хичээлийн 12 дугаар анги төгсөж байгаа нийт 6700 гаруй сурагч байдаг. Энэ одоо хүүхдүүдэд бүгдд нь шудраг ёсны талаар шудраг байдал гэж юу хэлдэг, шудраг бус байдал гэж юу хэлдэг. За энэ талаар хэлэлцүүлэгт хичээлийг явуулж бас одоо үр дүнтэй дуусгаад байна. За үүнд бол одоо үүний ач холбогдол нь юу юм бэ гэж өнөөдөр нийгэмд одоо шудраг ёсыг бэхжүүлэх асуудал чухал байна л да. Тэгэхээр шудраг ёсыг бэхжүүлнэ гэхээр их том юмнаас бас яриад байхгүй. Хүүхдийн одоо нас сэтгүүтэн тохирсон хэлбэр аргаар хүүхдэд ойлгох боломжтой гэдгийг бол энэ одоо хөтөлбөр маань харуулж чадсан. Тухайлбал ялгууртай найз нөхдөд ялгууртай харилцаа хандлага үүсгэнэ гэдэг маань өөрөө шудраг бус байдал юм а гэдгийг хүүхдүүд ойлгож авлаа. Хариуцлагагүй амлалт өгнө гэдэг бол бас шудраг бус байдал юм байна гэдгийг ойлгож авлаа. Гэх жишээний одоо амьдралын маш энгийн жишээнүүд дээр шудраг ба шудраг бус байдлыг ойлгуулсан юм хичээл болж байгаа. Ер нь бол хүүхдүүд бол маш шудраг байдаг. Нийгэмд одоо эвдрээгүй тийм ээ сэвтээгүй ийм байдалдаг үедээ хамгийн шудраг хүмүүс бол хүүхэд байдаг. Гэтэл яагаад одоо сургууль төгсөөд нийгэмд хөл алхаад энэ байдал нь үгүй болж ийнэ гэхээр шудраг ёсны тухай ойлголтыг бэхжүүлсэн ийм одоо үйл ажиллагаа бас сургуульд одоо хэрэгцээтэй байдаг юм а гэдгийг л одоо энэ хөтөлбөрийн үр дүн бас харуулж байна гэж үзэж байна. Яагаад заавал 12 дугаар ангийн хүүхдүүдийг сонгож авсан бэ? За ер нь бол өнгөрсөн намар тийм ээ одоо 18 оны намар бол 9 дугаар ангийн хичээлээс гадуурх үйл ажиллагааны одоо цаг дээр 9 дугаар ангийн хүүхдүүдэд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. За тэгээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсний үр дүнд юу гарсан бэ гэхээр энэ хөтөлбөрт хамрагдсан сургуулийн захирлууд, багш нар бол энэ ерөөсөө нийгэмд маш их хэрэгцээтэй сэдэв байна, тийм ээ. Энэ одоо хичээлийг ерөөсөө бүх одоо ангийн хүүхдүүдэд орох шаардлагатай байна гэдэг ийм одоо санал хүсэлтийг тавьж ирсэн. Тэгээ энэний хүрээнд бид нар боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг болон Азийн сумтай ярьж байгаад энэ хавар одоо ахлахангийн хүүхдүүдэд хүргэе гэж утсан. Яагаад гэвэл ахлахангийн хүүхдүүдэд бол хичээлээс гадуурх үйл ажиллагааны цаг хасагдсан байдаг л да. Тэгэхээр анги удирдсан багшийн одоо цагаар дамжуулж энэ чухал ойлголтыг ахлахангийн хүүхдүүдэд хүргэе гэж төлөвлөсөн боловч бас цаг хугацааны хувьд арай багтамгүй болоод ятгахтаа 12 дугаар ангийн хүүхдүүдэд төгсөж нийгэмд гарахаас нь өмнө бас одоо энэ талаар өөрийн гэсэн ойлголттой болохыг дэмжлэг үзүүлэх зорилгоор зохион байгуулсан байна. Оцол гэмтлээс сэргийлэх тогтвортой хөгжлийн зорилт 2030 салбар хоорондын үндэсний чуулган зохион байгуулагдлаа. Монгол Улсын эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран зохион байгуулсан энэхүү чуулга уулзалтаас манай сурвалжлагч Эрдэнэ бүрэнгийн бэлтгэсэн мэдээллийг хүлээн авна. За тэгэхээр хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны ахлах мэргэжилтэндээ бас ярилцах гэж байна. Ер нь яг өнөөдөр яг энэ одоо зөвлөгөөнд хичнээн байгууллагын төлөөлөл оролцож байгаа юм бэ? Ямар үр дүн гарна гэж үзэж байна? За
Энэ эрүүл мэндийн яамнаас өнөөдрийн чуулганы зохион байгуулж байна. За өнөөдөр 21 аймаг 9 дүүрэг салбарын яамдын төлөөлөл оролцож байгаа юм байна. За хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны зүгээс бол өмнө одоо 5 дугаар сарын 20-ны өдөр бол хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүлэх үндэсний чуулганыг зохион байгуулсан байгаа. За энэ чуулганаар ч гэсэн мөн бид нар өнөөдрийн чуулгантай адил үйлдвэрлэлийн осол мөржин шалгаалсан өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэл тулгамдж буй асуудал цаашид шийдвэрлэх арга замын талаар бол тодорхой асуудлуудыг хэлэлцсэн байгаа. За тэгэхээр ер нь хуулинтай өөр яг энэ тийм ээ хөдөлмөрийн аюулгүй байдал талаасаа хэрхэн хангагдсан байна гэж үздэг. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль эрх зүйн бол орчин нэлээд сайн манай улсад бол бүрэлдсэн гэж үзэж байгаа. За удирдлагын тогтолцооны төвшөнд бол 21 аймаг 9 дүүрэг 330 сум 13 яамд бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөл салбар хороо ажиллаж байгаа. Аж ахуйн нэгж байгууллага болгонд одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудлыг хариуцсан бол ажилтан ажиллахаар ингээ хуулиар зохицуулагдсан байгаа. Хэр мөрдөж ажиллаж байна? За харьцангуй хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо чиглэлээр бол аж ахуйн нэгж байгууллага салбарын яам орон нутаг бол бас тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулад хэвшсэн байна. Тухайлбал одоо өнгөрсөн 4 сард бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аяныг зохион байгууллаа. За энэ аяныг бол 2011 оноос хойш ингэж уламжлал болгон зохион байгуулад хэвшээд байна. Тэгэхээр ингэдэж нэг үйлдвэрлэлийн осол ер нь ингээд мэрэгчлээ шалтгааллах өвчин гэдэг. Тэр бүхний дараа бол заавал нөхөн олгоор олгох хэрэгтэй байдаг тийм ээ. За энийг ер нь яг иргэд авч чадахгүй байна гэдэг юм бас шүүмжлэлж байгаад байдаг л да. Тэгэхээр энэ дээр нөгөө хяналт шалгалтын тогтолцоо муу гэдэг юм уу, тэрийг скол нотлох зүйл нь дутамг байдаг юм уу? Ямар гарч шийдлийг ер нь та бүхэн одоо яг энэхүү зорилт 2030-аараа тодорхойлох гэж байна. За засгийн газрын 2015 оны 269 дугаар тогтоолоор батлагдсан үйлдвэрлэлийн осол сурталчилгааг судлан бүртгэх дүрм гэж одоо үйлчилдэг байгаа. Энэ бол үйлдвэрлэлийн осолд өртсөн ажилтан хүн маань өөрөө энэ ослын дүрмээр ослын акта баталгаажуулаад одоо холбогдох байгууллагууд нь хөргүүлэх ёстой юм байгаа. Үүнийг бол ажил олгогч байгууллага нь хийх ёстой. За ингээд ослын акт баталгаажуулагдсны дараа за нөө ажилтанд одоо хөдөлмөрийн чадвар алдагдсан хувьяас нь шалтгаалаад хөдөлмөрийн хуулийн 97 дугаар зүйлээр бол зохицуулагдсан нөхөн төлбөрийг бол олгодог байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга зүүн Баянгийн төмөр замын бүтээн байгуулалтын ажилтай танилцлаа. Дорногов аймагаас манай сурвалжлагч Батбаярын бэлтгэсэн мэдээллийг одоо хүргье. Зүүн Баянгийн төмөр зам нь 5 толгой зүүн Баян ханг чиглэлд баригдах төмөр замын гол зангилаа болох юм а. Өнөөдрийн байдлаар зүүн Баянгаас сайн шаанд хүртэл 47 км төмөр замаар 7 хоногт 21 вагон нефт, сардаа 150 вагон нүүрс тээвэрлэж байна. 5 толгой чиглэлийн төмөр зам тавигдсанаар зүүн Баян өртөөнд ачаа зөөх буулгах 2 терминал 4 төмөр замыг нэмж барихаар зурагт тусгагдсан байна. Мөн 5 толгой зүүн Баянгийн төмөр зам ашиглалтанд ороход 3000 орчим хүн ажлын байртай болох тооцоог гаргаад байна. Гангийн үйлдвэр, ширмний үйлдвэр, коксын үйлдвэр, өөр одоо юу гэдгийг жоншны баяжуулах үйлдвэр гэдээ маш олон үйлдвэрүүд одоо баригдана. Эхнээсээ эхлээд одоо Дорногов аймаг дээр энэ саналууд төслүүд бол ирж байгаа. Бид тэгсэн бол цаашдаа бол Дорногов аймагт аж үйлдвэрийн чиглэлээр одоо хөгжих хамгийн их болцоо боломжтой аймаг болно. Сайн шанд бол 5 замын зангилаа хот бол маш том хот бол. Төмөр замын маш том өртөө Улаанбаатар өртөө шиг том өртөө шанд дээр бий болно. Цаашдаа Алтан ширээд, Чой болсон, Славьевск тэгээд энэ нөгөө бичгтийн чиглэлийн замууд энгээр тавигдана. Мөн Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга Алтан ширээ суманд баригдаж байгаа газрын тос боловсруулах үйлдвэрийн дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцсан юм а. Өнөөдрийн байдлаар 27 км агаарын шугам болон 27 км төмөр зам тавигдаж дууссан байна. Төмөр замын дээгүүр явах автозамын гүүрийн ажил үргэлжилж байна. Хүнд даацын тусгай зориулалтын 16.3 км автозамыг Батлан хамгаалах яам гүйцэтгэж байгаа. Өнөөдрийн байдлаар зэвсэг түвшний 20 гаруй анги байгууллагын 189 цэргийн албан хаагч ажиллаж байна. Автозамын ажлыг энэ оны 9 сарын 30 гэхэд хүлээлгэж өгөхөөр төлөвлөжээ. Өнөөдрийн байдлаар төмөр замын зам бол бүрэн тавигдсан 27 км зам тавигдсан. 7 хоногийн дараа бол замын тохиргооны ажил бол дуусна. Дээрээс нь биднээс нэмэгдлэр үүрэг авснаар бол энэ Аз Европ болсон H3 гэсэн автозамын төмөр зам дээгүүр гарч байгаа гүүрийг барих үүрэг өгсөн. Энэ гүүрийн ажил бол бас 7 сарын 15-нд дуусна. Маш богино хугацаанд 27 км тавьж байна. Маргааш 207, нөгөө төр 307, 407 ингээд явна шүү дээ, тийм ээ. Ийм бодоо болж бүтчихээн гэдгийг харуулах зорилготойгоор энэ дээр шингэж бид мэдээлэл ярьж байгаа маа. Тэгээд дандаа монголчуудыг
юм хийж чаддгүй бүтдгүй ингэдэг байсан юм бол одоо ингээд бид нар ард орхигдноо. Газрын тос боловсруулах үйлдвэрийн төмөр зам автозамын бүтээн байгуулалтад орон нутгаас бетон зурмаг, хэв хашмал, цемент, хайрга, барилгын бусад материалууд нийт ажилчдын хэрэглэх хоол хүнс ахуйн барааг худалдаа авч байгаа нь Дорногов аймагт сайнаар нөлөөлж байна. МҮОН-ийн том бүтээн байгуулалтын ажилд орон нутгийн иргэд хамтран оролцож байгаамаа. Ирэх 2020 онд Улаанбаатар төмөр замаас Зүүн Баянгийн төмөр замд их засвар хийхээр төлөвлөж байгааг МҮОН үеэр хэлж байлаа. Үндэсний номын сан жилдээ 40 сая төгрөгөөр ном худалдаа авах төсөвтэй байдаг юм байна. За энэ нь тухайн жилдээ шинээр гарч байгаа номын 10 хүрэхгүй хувьтай тэнцдэг байна. Үндэсний номын сангийн номын баяжилтанд зориулж улсын төсвөөс 2012 онд 60 сая, 2013 онд 51 сая төгрөг төсөвлөж байсан нь сүүлдээ буурсаар 2018 оноос 40 сая болжээ. Гадаадын орнуудад хэвлэгдэн гарч байгаа Монгол судлал, түүх, соёлын холбогдолтой номыг худалдан авах төсөв бол огт тусгагдаагүй. Худалдан авах боломж ч байдаггүй байна. Жилээс жилд номын маань төсөн маань одоо буураад байгаа. Гэтэл номын маань үн нэмэгдээд байдаг. Энэ нь бол одоо манай ном бүрдүүлэлтэнд бол одоо сөргөөр нөлөөлөд байна. Хэрэглэгчдийнхаа судалгаан дээр мөн номын татгалзлынхаа үндсэн дээрээ тэгэд ISBN-ийн дугаартай тийм тусгай шалгууртай номуудаа бүх шинжлэх ухааны номоос л бүрдүүлж авдаг. Харин 1960-аас 1970 онуудад манай дипломат ажилтнууд болон эрдэмтэд тухайн улсад хэвлэгдэн гарсан Монгол судлалын холбогдолтой номуудыг олж авчирч төв номын сандаа хандвалдаг байсан. Мөн гадны номын сангуудтай ч нэгт хамтарч солилцоо идэвхтэй хийдэг байсан нь номын баяжилтанд өндөр үзүүлэлт болж байв. Харамсалтай нь сүүлийн үед гайл татврын хураамж төсөв хөрөнгөхгүйгээс энэ байдал үгүй болжээ. Томог эрдэмтэд, судлаачид, элчин сайдууд, хэмжлэгийн дипломат одоо гар үсгтэй бас номууд бэлгэнд манад орж ирдэг. Энэ болохоор чинь ном бүрдүүлэхэд маш их том ач холбогдолтой зүйл юм л та. Жишээлбэл Монгол судлалын алдартай эрдэмтэн Коро Дьюрд буюу хард орч, монголчуудын нэрлэлээр хард орч одоо чинь гар үсгтэй энэ ном байна. Энэ болохоор хүүгэн хүлээж буюу өвгөн гэсэн юм нэртэй Монголын зохиолчдын бүтээлийг өнгөр хэлээр орчуулсан юм ном одоо хадгалагдж байна. Номын сангийн тухай хуулинд зохиолч хэвлэн нийтлэгчид зохиол бүтээлийн дээжээсээ үндэсний номын сандаа өгнө гэж заасан байдаг. Гэсэн ч зохиолчид номоо бэлэглэж хандивлах хэсэг нь өөрсдийнх нь эрх бас санаачлагын асуудал болцоход байгааг номын сангийнхан хэлж байсан юм. Гэхдээ үргэлж хамтарч ажиллан номын дээжээсээ барьдаг бүтээлээ хойч үедээ үлдээх нь хамгийн найдвартай арга юм хэмээн тооцоолсон уран бүтээлчид чамгүй олон. Ер нь номын сангууд бол их төгсөн мөн. Ерөөсөө нэг жоох юм амсуулдаг. Тэгээд өнөөх нь үнэхээр хэрэгтэй ном ороод ирлэхэд мөнгө байхгүй гэж. Мөнгөийг авах гэсэн хүн бол тэгэл буцхаас ойроогүй. Зүгээр бид нар бол тэрийг харж байгаасаас за бэлгэлчээ аав. Ийм л сэтгэлээр ханддаг байхгүй юу? Бүтээл нь олон уншигчдын сэтгэл оюунд гэгээ татуулж байхад л одоо баяр баясгалан аз жаргалыг эдэлж байдаг улсууд бол зохиолчд байдаг. Ер нь номын сан гэдэг бол ном бүтээлийн өөрөө их том сан хөмрөг өв сан шүү. Тэгэхээр тэр санд өөрийн гэсэн одоо оюуны туслыг ингэж одоо тусаач байх нь уран бүтээлч хүний, зохиолч хүний, ном бүтээгч хүний үүрэг л гэж ойлгодог юм да. Улсын хэмжээнд 340 орчим хэвлэлийн газар цэхүүд үйл ажиллагаа явуулж жил дунджаар 15,000 гаруй ном шинээр хэвлэгдэн гардаг. Анх 1951 онд 500 номтой байхаар баригдаж байсан үндэсний номын сан өдгөө 3 сая гаруй номтой болцоод байна. Зөвхөн төрөөс олгодог санхүүжилтийг хүлээлгүйгээр өөрсдийн нөөц бололцоогоо ашиглах сайн санаат хүмүүсийн тусламж дэмжлэгтэйгээр номын баяжилтаа тодорхой хэмжээнд нэмсээр байгааг мөн энэ үеэр хэлж байсан юм. Улс орон даяар хаврын тариалалт үргэлжилж байна. За энэ жилийн тухайд хаврын тариалалт хуурайшилт ихтэй нөхцөлд явагдаж байгааг газар тариалангийн салбарын хэлж байна. За Сэлэнг аймгийн тухайд энэ жил 171 мянган га талбайд тариалалт хийж байна. Сэлэнг аймаг нийтдээ 305 мянган га эргэлтийн талбайтай. Энд хамгийн олон компани мөн иргэд хуваарь газар тариал эргэлдэгэ. Тухайлбал Цаана нуурс өмгөд энэ хаврын тариалт 5 дугаар сарын 10-аас эхэлсэн. Анх тариалт хийхэд хүрсний чиг боломжийн сайн байсан ч тариалт хийснээс хойш нэг удаач бороо хураараагүй. Өдөртөө салхи ихтэй байсан тариалтын үеэр хүрсний чиг улам доошилж байгаа тухай тариаланчид ярьж байлаа.
Бид нар Монгол орны газар тариалангийн хамгийн гол үйлдвэрлэг томоохон төлөөлөл болсон Сэлэнгэ аймгийн Цаан нуур сумд ирээднэ. За энд сүүлийн 9 сар хурд тунц ороогүй гэдгийг тариаланчид хэлж байна. За 5 сар гарснаас хойш нэг удаа ч гэсэн хур бороо ороогүй байна. Энэ хаврын тариалтын онцлог нь Сэлэнгэ аймгийн хувьд маш их салхитай, хуурай шалт маш ихтэй. За дээрэс нь одоо та бүхэн харж байгаа үрлээ хийгээ явж байгаа комбайн гэхэд хөрсний өнгөн хэсэг нь бол маш их хийсэж байгаа. За энэ хэмжээгээр хөрснийх нь өөрийнх нь үржилшин бас алдагдаад салхинд хийсэж байна л гэсэн үг. Гэхдээ одоо шорон шуургатай байгаас одоо хөрс талбайн хөрс одоо салхинд хийсэх элж хөрсний хилэгдэлд орох ихсэж байгаа. Ийм талч магадгүй гэрхүүднээс хөрсөө баг хөндөгч үртэйгээ хамт бордоог заавал хэрглэж байна. Мөн үрлэгээ ихийн өмнө чиг хаалт явсан. Мөн будаага ариутгаж цагаагаар эрсдлийг давах технологиг баримтлан ажиллаж байна. Бид нэг барьж байгаа юм одоо өрөө хамгийн түрүүнд ганц сүртэй өрөө хийж эхэлж байна. Тийм ээ. 2-3-4 жилийн өмнөөс нодны гэхэд би нэг 10 тонны литр хөрөлнгээс авсан. Тэрийг нодны үржүүлээд авчихсан. Одоо энэ жил тэргүүрээ тарьж байна. Энэ хавар бол одоо юу шараагүй. Дээрээсээ хуураш. Яг өөр бол чигэнд хурц суусан. Тэгээ одоогоор бол яг соёолж гарч ирж илээ. Тэр үш. Нэг удаан сая. Үүний дараа сүүлийн хэдэн жил ургац цалдаагүй нэг гагаас авах ургацын хэмжээгээр улстай байнга тэргүүлж ирсэн. Сэлэнгэ аймгийн Хушаат суманд ажилласан. Хушаатын тариаланчид техникийн шинжилгээг хамгийн сайн хийсэн. Одоо хаврын тариалт хийгээд хамгийн хүндрэлтэй асуудал бэлчээрийн мал аж ахуй гэдгийг салбарын сайдтаа танилцуулж байлаа. Энэ чинээс 100 метрийн зайтай яг энэ хамар доор өвлжөө байна. За 1000 мартаа хүний өвлжөө байна. Тэгээ энэ зөвхөн өвлжөөний хажуу бодлого юм болсон байгаа учраас бас малчтаа жихүү, тариаланчтаа жихүү зовлон байдаг баг. Тэгвэл бид нар аль хэсэгт нь тариагаа тарьж төрийн бодлогоо хэрэгжүүлэх үү, аль хэсэгт нь малаа үржүүлэх үү гэдэг дээр анхаарал тавьж эрх зүйн орчныг сайжруулж өгөөч л гэсэн ийм л хүсэлт байгаа. Одоо тариалангийн талбайг хашиж хамгаалах асуудал байна. Энэ чиглэлээр үл энэ жил бид нар ер нь нэлээд одоо томоохон бас эргэлт гаргая гэж 3 тэрбум орчим төгрөгийн их усүр шийдэж ингэж энэ ажлыг одоо хийж байна. За цаашлуул энэ хөрснийхөө үржил шимийг алдахгүй байх. Энийндээ таарсан оновчтой технологио сонгох. За тэгээд одоо бордоогоо оновчтой зөв сонгож одоо технологийн дагуу хэрэглэх асуудал дээр онцгой анхаарах гэсэн энэ сэлгэн тариалтын асуудал дээр онцгой анхаарах гэсэн компаниуд маань бол энийг одоо ингээд хэрэгжүүлээд эхэлсэн байна. За энэ салбарт хамгийн хүндрэлтэй асуудал болж хувираад байгаа. Малчид тариаланчид хоёрын хоорондох газрын маргааныг шийдвэрлэхийн тулд гашаажуултыг улс мөнгө гаргаа барьж өгнө. Энэ хавар гэхэд нийтдээ 300 км хашааг барьна. Барьж өгсөн хашааг улсын комисс гарган орон нутагт нь хүлээлгөө өгнө. Явандаа энэ бэлчээрийн бус эрчимцэн мал аж ахуй газар тариалантай хослуулан бие биенээ нөхсөн байдлаар эрхэлдэг тогтолцоо руу айжимдаа шилжүүлнэ. За ингэснээр цаг агарын эрсдлээс гадна малд будаага идүүлэхгүй тарьсан ургуулснаа бүгдийг нь алдагдaltaгүй хураан авч нэг гагаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлэх улмаар хөрсөө хамгаалж сүрлэн хүчлэг хийх, хөрснийхөө чигийг удаан хадгалах гэх хөрсний үржил шимийг тогтоон барих технологиудыг мөрдөж ажиллах тэр боломжийг нь төр бодлогоор дэмжүүлж өгнө. За энэ ажлыг орон нутагтай хамтран хэрэгжүүлнэ гэдгийг хэлж байлаа. Үргэлжлүүлэн мягмар гарагт болсон мэдээллүүдээс үргэлж за цагийн үрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт иргэн сануулж байна нэртэй одоо булангаа үзэгчид та бүхэнд хүргэж байна. За хүүхдүүд гудамж талбай тоглож байгаа тогон цохиулах эрсдэл өнөөдөр ямар байна? За бид өмнө бас цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр хүргэж байсан сонгон найрхан дүүргийн 24-25 дугаар хорооны гудамж цахилгааны утсаа зориултын бус талбайд татсан энэ асуудал одоо шийдэгдсэн хэсэг талаар иргэн дараах сурвалжлагыг бэлтгэсэн юм а. Эхлээд цагийн хүрд хөтөлбөр хүүхдийн аюулгүй орчныг хөндөж хүргэж байсан архивын сурвалжлагаас хүргье. Энэ бол нийслэлийн сонгон найрхан дүүргийн 24-25 дугаар хорооны гудамж. Энэ айлуудын цахилгааны утас зориултын бус газраар татсныг та харж байна. Энэ гудамжинд хүүхдүүд маш ихээр тоглодог. Гэвтэл миний хажууд энд одоо маш аюултай юм цахилгааны утас байгаа. Хэрвээ энэ утсанд хүүхдүүд ямар нэгэн одоо байдлаар хүрхэл юм бол шууд тогон цохиулах юм эрсдэл өндөртэй. 10-аад ингээд айлууд бол ингээд дандаа гол горхийг дамжуулаад ингээд цахилгааны утсаа ингээд өгцөн байдаг.
Тэгэхээр энэгээр шалбархаа ингээ өчнөө залгацсан маш их юм эрсдэлтэй утсууд. Утсанд хүн хүрэх юм бол мэдээж хүний биед одоо булчин татна, амьсгал боогдно. Тэгээ ер нь амь насанд хүрэх аюултай. Тийм учраас ийм утсанд хязгаарч хүрч болохгүй. Өнгөрсөн жил энэ сурвалжлагыг бэлтгэсний дараахан 10 настай хүү тогонд зохиулж амиа алдсан хэрэг гарсан. Энэ нь олон хүнд сануулга болсон төдийгүй хотын удирдлагууд тусгай албан тоод гаргаж гудамж талбайд ил задгай байгаа тог захилгааны хэрэглээг хязгаарлаж хүүхдүүдэд ээлтэй орчин бүрдүүлэх шийдвэр гаргаж байсан. Жилийн дараа бид энэ сэдвийг дахин хөндөж байна. Одоо та бүхэн сонгон айрхан дүүргийн 7 дугаар хорооны нутаг дэвсгэр Баян шөнийн тойрог орчимд тог захилгаанд дамжуулах шугам болон кабелийн утас ямар байдалтай байгааг харж байна. Энэ Баян шөнийн эцсүү одоо энэ баруун салаа руу явдаг. За мөн зүүн салаа руу салдаг энэ уул зүрийн хэсэг дээр ингээ байж байгаа. Энд бол сургууль цэцэрлэгийн хөдөлгөөн маш их байдаг. Иргэн тойронд сургууль цэцэрлэг бол одоо хаасаагүй байна. Яг энэ орчмоор бол хүүхдүүд бол маш их одоо явдаг юм байна. Гэтэл одоо энэ тэгээд барилгын ажил эхэлжсэн болтой ингээ овоолгоос шороо орхицсан. Дээгүүр нь энэ цахилгаан дамжуулах агаарын шугам маш ойрхон явж байна. Одоо энийг эндээс хэдийгээр ингээ гараараа бариад авахд тог цахилгаанаар зохихгүй ч гэсэн хүүхд магадгүй ингээ нүзүүртэй ямар атгах ч юм уу, энийг ингээ шалбарлах ч юм уу, эндээс ингээ болоод тог зохих юм эрсдэлтэй нөхцөл бол одоо байгаа юм аа. Манай одоо нийслэлийн одоо энэ гэр хороололд очиод харахад бол иймэрхүү дүр зураг бол одоо хаасаагүй байдгаа. Энд аалзны тор мэт хэрсэн олон утас бүт захилгаан дамжуулах утас биш. Интернет холболтын кабель, камерын утас гээд олон салаа шугам бий. За энэ утаснуудаас аль нь захилгаан утас вэ гэдгийг энгийн иргэд олж мэдэх боломж хомсоо. Энэ нотны энд нэг аваар гарснаас хойш юм болсон юм байна. Тэрнээс хойш ингээд энэ утас ширүүсгээ бүгд буучаад ингээд байгаа байхгүй. Одоо жил болж шүү дээ. Одоо бараг жил болж нотон 100 тгсэн байгаа. Эдгээр чинь хороо моронд энэ юугаа тавьдیں шүү дээ. Тэгээд хүмүүс нь ирж үзчихэл тэгэл яваад гэдэг. Тэгээд энэ янзлдаггүй шүү дээ. Энэ одоо үн буруултай чи өгшөө дээгүүл явахгүй л шин. Хүний толгой молгоо зэглэж гадаас юу байхгүй. Ил гарсан байгаа утас цахилгааны тогны эрсдэлтэй байна уу, эрсдэлгүй байна уу гэдгийг шалгалтыг явуулаад газар дээр нь таслах, тагжуулах, за тухайн утаснуудыг ил гарсныг нь иргэдэд одоо айд төрүүлэхгүйгээр заримыг нь таслах, заримыг нь нэмж одоо дээрэс нь одоо аюулгүй болгож болох ийм арга хэмжээнүүдийг аваад явж байгаа. Стандарт журмынхаа дагуу энд унтсан, суларсан нэг ч утас байх ёсгүй. Захилгаан дамжуулах шугамыг агаар дээгүүр хөндөй татсан байх ёстой бол кабель утсыг газар доогоор явуулсан байх ёстой. Гэтэл зарим хувийн хвшлийн байгууллагууд ямар ч зөвшөөрөл байхгүй. Захилгаан шугам татаад авчихсан байдаг нь байдлыг улам эрсдэлтэй болгож байна. Цэвэрлэх байгууламжийн лагийг боловсруулах ажил үргэлжилж байна. За өдөртөө нийтдээ 144 мянган метр куб шингэн лагийг боловсруулж байгаа юм. Манай сурвалжлагч Сүхбаатар дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Лагийн үнэрийг дарах бордоо үйлдвэрлэх ажил өнгөрсөн онд эхэлсэн. Энэ ажил 2020 он хүртэл үе шаттай үргэлжлэх юм байна. Ажил маань нь шүү дээ 5 сарын 20-оос 6 сарын 29-ний хугацаанд бол картанд хоригдлогдсон лагийг бүрэн цэвэрлэл дуусгах хэрэгтэй байгаа. За 2 дахь үе шат нь болохоор 7 сарын 15-наас 10 сарын 1-ний хооронд энэ ажлыг одоо хоримтлагдсан тэр олон жил хоримтлагдсан лагийг боловсруулах ажил хийгдэх байгаа. Боловсруулалт технологи дамжлага цэвэрлэх боломжтой байхгүй учраас одоо байгалийн аргаар хатаадаг. Энэ нь иргэд одоо нэг байгалийн хатаар хатах явцдаа жишээ нь салхитай үүд гэдэг юм хотын төврөг орчдөг ийм асуудал үүсгээд байна. Тэгэхээр үүнийг бол бид нэр бас энэ чигээр нь байлгаад байхгүй. Лаг өсгөжүүлэх байгууламж юу лагийг одоо хагас боловсруулах дамжлагыг одоо манайхан оруулж ирээд ажиллаж байна. Олон жилийн турш хоримтлагдсан 10 га талбайд боловсруулалт явагдаж байгаа юм байна. Өдөрт 124 мянга гаруй метр куб шингэн лагийг боловсруулж өнгөрсөн жилээс хойш 300 мянга гаруй метр куб лагийг бордоо олгожээ. Нийслэлээс өдөрт 1200 гаруй метр куб лаг ялгардаг байна. Өндөр хүчтэлийн хамгаалалтын бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдэд цахилгаан дамжуулах сүлжээ төрийн өмч тавьцаад компаниас шаардлага хүргүүлж байна. За энэ тухай мэдээллийг цахилгаан дамжуулах сүлжээ төрийн өмч тавьцаад компанийн хяналтын хэлтсийн дарга мөнх төрөөс бид тодруулга авлаа. Мэргэжлийн хэлтийн ерөнхий газар болон цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчтэй компанийн өндөр хүчтэлийн шонгийн ойролцоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдэд бас шаардлага хүргүүлж байна. За тэгэхээр ихэнх аж ахуй нэгжүүд бол зөвшөөрлгүй. За нэг бол одоо хууль бусаар газрын зөвшөөрлийг авсан байдаг юм байна. За энэ талаар би бас албаны хүнтэй ярилцах гэж байна. За тэгэхээр өнөөдрийн энэ хийж байгаа хяналт шалгалтын талаар иргэдэд мэдээлэл өгөхгүй. За баярлалаа та. За мэргэжлийн хэлтийн ерөнхий газар болон манай цахилгаан дамжуулах сүлжээ компани хамтран за 110 200 өнгөлөд өндөржлийн шугамын хамгаалтын зурстаар үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж бол айл өрхүүдэд албан шаардлага болон зөвлөмж мэдээлэл өгөх үйл ажиллагааг бол
7 хоногийн хугацаатай явуулж байна. Ер нь манай цахилгаан төвчний сүлжээ компанид бол нийтдээ 5000 орчим километр урт өндөржлийн шугам байдаг. Тэрний дотор ойролцоогоор 1300 орчим айл руу аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Зөвшөөрлгүй болон зөвшөөрөлтэй аюултай тийм орчин нөхцөл үйл ажиллагаа явуулж байгаа. Хамгаалтын зурвас гэдэг чинь өөрөө юу юм бэ гэхээр өндөржлийн хамгаалтын зурвас гэдэг бол захаа 2 утсаас 2 тишээ 4-5 м зайд хамгаалтын зурвасыг зурвас болгоод тогтоогод өгсөн байгаа. Ер нь бол энэ 1990 оноос өмнөх бүх өндөржлийн шугам баригдсан шугам бол бүгд хамгаалтын зурвасанд тогтоогдсон, нийслэлийн мэдээллийн санд орцсон, газрын түвшин олохгүй ойлгогдсон. Гэтэл одоо ингээд үйл ажиллагаа явуулаад байдаг. Энэ нэг талаараа ямар оруулахтай юм гэхээр энэ өндөржлийн шугам янз бүрийн байдлаар унах ч юм уу тасалт гарах юм бол доор нь байгаа айл руу аж ахуйн гэж бол бас лаварт орох эцэлтэй. Нөгөө талаар бид нар шугамдаа үзлэг үйлчлэгээ хийгээ машин механизм оруулаад ажиллах гэхлээр бүх орц гарц нь хаачдаг. Ийм үндсэн хоёр бол эрсдэл үүсэж байгаа. Тэрнээс урьдчилан сэргийлэхэд бол энэ хүмүүс бол байнгын одоо зөвлөгөө болон улсын мэрэгжлийн хэлтэй албан шаардлагууд өгöd байгаа бас зөрчил бол борохгүй л байна. Тэгэхээр яг энэ зөрчлийг ерөн удаа дараагаар гаргаад ерөн олон жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд бас олон байдаг гэж сонслоо. Өнөөдөр бол бид бас яг энэ тийм ээ ер нь тез 3-ын артлын ойролцоох аж ахуйн нэгжүүдээр орж штэ тийм ээ. Тэгэхээр ер нь та бүхний шаардлагыг хэр хүлээж авч байна? Энэ хүмүүс бол авчиж байгаа. Улсын мэрэгжлийн хэлтийн газрын албан шаардлага бол манай компани мэдэгдээд хүлээж авчдаг. За ойлголоо аюултай нөхцөл ажиллаж байгаа. Гэсэн хэдиж тэгэл үйл ажиллагаа хийж чадахгүй л байгаа. За тэгэхээр гол бидний үндсэн гарц нь юу вэ гэхээр за мэдээллийн санд бид нар орцсон байгаа. Одоо бид нар ер нь айл нүүлгэн шилжүүлэх үндсэн үйл ажиллагаа нийслэлийн засаг дарга буюу дүүргэн засаг даргалж үйл ажиллагаа явуулдаг. Бид бол хамтардаг. Тэгэхээр тэрүүгээр нүүлгэн үйл ажиллагаа явуулах хэвээр. Хоёрдугаарт нь болохгүй бол бид нар эрчим хүчний хязгаарлаж байна. Тийм үндсэн хоёр шалтгаанаар энэ аж ахуйн нэгжүүдийг л аюултай газраас нүүлэхгүй бол өөр бол боломжгүй болчиход байгаа юм л та. Миний хувьд бол тэгж үзэж байна. Ер нь яг энэ зуны үйлрэлт ялангуяа тийм ээ бороо хор их орж байгаа үед бол цахилгаан дамжуулахын ойр орчимд бол тийм ээ цахилгааны бас гүйдэл ихтэй байдаг тийм ээ. Ялангуяа бас тогны хүчтэл бол нэлийн өндөр байдаг. Тэгээд яг энэ дээрээс одоо хажуугаар явж байгаа иргэд за энд нөгөө зоон татах ч гэдэг юм уу тиймэрхүү зүйлийг ер нь та бүхний зүгээс ер нь хэр хийд юм бэ? Тийм. Зуны буюу аян цахилгаан бороотой үед бол энэ аянгын хэтүүчл шугам дээр орж ирдэг. Тэр аянгын хэтүүчлийг энэ шугамны газардуулах байгууламжийн тулгуурын доотлох газардуулах байгууламж тэргээр газардуулж аюулгүй болгодог байна. Гэтэл үйл ажиллагаа явуулна гэдэг чинь тэр газар дээр навч газар ухаад газруулах байгууламж гэмтээчгээр хэтүүчл шууд орж ирнэ л гэсэн тийм аюултай. Ер нь бол нэг нүлгэн шилжүүлэх л шаардлагатай. Өөр бол ямар ч асуудал байхгүй болж байгаа юм л та. За та тэр олон жилийн хугацаанд нүүлгэн шилжүүлж чадсангүй гэж байна. Тэгэхээр одоо яг энэ ТЭЦ 3-ын ойролцоо ер нь нийслэлийн хэмжээнд хичнээн яг ийм зөвшөөрлгүй болон за хууль ёсоор зөвшөөрөл авцсан яг ийм аж ахуйн нэгж иргэдийн газар байдаг. За бидний тооцоос аж ахуйн нэгж бол 300 орчим байгаа. Улаанбаатар хот зөвхөн Улаанбаатар 300 орчим байгаа. Одоо бид бол хаан уул дүүргийн 3 дугаар хороонд нутагт сөр дээрээ эрчим хүчний үйлдвэрлэлт дулаан цахилгаан станц 3 гэж компаниас гарч байгаа. 112, 110 км, 105 6 дугаар шугам үйлдвэр 111 холбоо гэдэг том эрчим хүчний их усруудыг холбосон одоо аж ахуйн нэгжүүдийг холбосон тэр шугамыг хамгаалтын зурвас дээр байж байгаа. Одоо энэ форвард моторс байна, тэний үлдсэн байна. За тэгээд ийшээ явах юм бол айгүй олон аж ахуйн нэгжүүд биелтэй. Тэгээд нэрлэх юм бол шгүй. За яг аж ахуйн нэгжүүдэд одоо ингээ та мэдээлэл тийм ээ шаардлага бол хургуулчих болж байна. За гэхдээ яг энийг цааш нь та бүхэн яг энэ холбогдох байгууллагууд нь уламжлах тал дээр ямар арга хэмжээг авч ажиллах юм бэ? За бид нар жил болгон одоо хамгаалтын зурвасын сарын зохион байгуулалт жилийн 1-р үйлрэлд 3 сард. Тэгээ бүгд нэг хамгаалтын зурваст үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн тоог апдейт хийж шинжилдэг. Тэгээ бүгд нь албан мэдээлэл өгөөд нийслэлийн засаг дор бол нийслэлийн газрын алба, мэрэгжлийн хэлтэнд албан бичиг өгөөд ийм зөрчилтэй нөхдөд энэ дээр арга хэмжээ аваач гэсэн. Тиймэрхүү хэмжээнд л явж байгаа. Яг энийг өмчлөг нүүлгэн шилжүүлэх гэсэн нь бол хууль эрх зүйд бол өөр болчихж байгаа юм л та. Тэг ямар хариу өгдөө одоо холбогд хоолгоод. Өөдөө хамтарч ажиллаад одоо амьд хэлж байгаа нэг сан одоо жишээ нь одоо өнөөдөр ингэ ажиллаж байгаа байдал нь багхгүй. Одоо үр дүнд хүрэхээр ажиллаж байна тийм. Төрөхөөл ажиллаж байгаа. Алдарт морин хуурч Жамингийн мэндэлсний 100 жилийн ойг тохиолдуулан бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж сурч байгаа монгол иргэдийн дунд морин хуурын анх дугаар их наадам боллоо. За энэ тухай мэдээллийг манай Солонгос улс дахь сурвалжлагч Ижил болд Сөүл хотоос дараах мэдээллийг ирүүллээ.
Баярлалаа. Монголын мэдээ бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотоос мэдээлж байна. За өнөөдөр Сөүл хотноо алдарт морин хуурж Гомдоржийн жамигийн мэдээсний 100 насны зориулсан морин хуурын анх дугаар их наадам болж байна. Энэхүү наадамд Солонгос улсад сурч ажиллаж амьдардаг монголчуудаас гадна Солонгос иргэд бол маш ихээр хүрэлцэн ирсэн байна. За Солонгос иргэд морин хуур хэрхэн сонирхдаг, за морин хуур сурч байгаа талаар бидэнд ярьж байна. Би Солонгосын үндэсний хөгжмийн чиглэлээр ажилладаг. Өөр улсын хөгжимд маш их сонирхолтой. Тиймээс Монголын морин хуур хөгжмийг сонирхож сурч байгаа юм аа. Морин хуур хөгжмийн талаар таны сэтгэл сонсож байна. Маш олон төрлийн хөг аялгауг гаргадаг учраас их сонирхолтой санагдаж байгаа. Манай үндэсний хөгжим олон үтстэй, мөн олон төрлийн хөг аялгауг гаргахад бага зэрэг бэрхшээлтэй байдаг юм. Харин морин хуур хөгжим хоёрхан утастай мөртлөө маш олон хөг аялгауг гаргах боломжтой. Үнэхээр гайхамшигтай хөгжим гэж боддог. 많은 음색과 또 연주를 할 수 있는 음악곡. Морин хуур хөгжим надад их таалагдсан. Би сонирхон судлахаар болсон. Би гудамжинд морин хуур хөгжмөөр их тоглолт хийдэг. Цаашид морин хуур сонирхогчд маш их болоосоо гэж хүсэж байна. Өнөөдөр маш олон монгол хүмүүсийн өмнө үзүүлбэрээ үзүүллээ. Сэтгэлдээ бидэнд хуваалцаач. 너무 감격스러워요. Үнэхээр гайхалтай байсан. Өнөөдөр шиг ийм тоглолт нэх их болоод байдаггүй. Цаашдаа ч гэсэн иймэрхүү тоглолт их болоосоо гэж хүсэж байна. 이런 자리들이 많아졌으면 하는 바람입니다. Хичнээн бид хэлийн чандад амьдарч байгаа ч гэсэн Монголынхон өв соёлыг гадны орны хүмүүсүүдэд болон Монгол хүмүүстэй илүү сурталчлан таниулах нь бол одоо бидний үүрэг гэж бид зорьсны үндсэн дээр одоо энэ үйл ажиллагааг зохион байгууллаа. Тэгээд энэ үйл ажиллагааг бас зохион байгуулахтай зэрэгцээд одоо манай нэрийн прожект төслийн хамт олноос өнөөдрөөс эхлээд одоо нэг удаагийн хэрэглээнээс татгалзъя гэсэн аяныг аль биесээр эхлүүлэхээр бид ярилцаж өнөөдрөөс ингээд аль биесээр эхлүүлж байгаа. Бид нар өмнө нь бол мяндун дээр одоо би яг өөрийн биеэр очиж хуурдаж исэн. Ганцаараа байсан. Тэгэхээр одоо олоолаа болсон учраас бүр олоолаа одоо сайхан Монголын сайхан бүтээлийг тэр Солонгосын алдартай тийм газар дээр очиод хуурдаж тийм бичлэг хий гэсэн тийм одоо санаад бас гарч ирсэн байгаа. Анхандаа морин хуур сонирхогчд их цөөхөн байсан. Тэгээд одоо манай мөнгөчин багш маань ингээд морин хуурын сургалт явуулж эхэлтгэхээр бид нөр одоо энэ тийм тоглолт явуулахад хүмүүс бидэнтэй утастай холбогдоод одоо ирж суралцж байсан. За мөн одоо энэ фестивал болоход сургаар одоо маш олон мэрэгжлийн уран бүтээлчид одоо оролцсон. За мөн соёл урлагийн их сургуульд сурч агаад одоо төгссөөгүй ч юм уу нэг бол соёл урлагийн их сургуулийг дүүргэсэн. За хөгжим бичгийн дунд сургуулийг дүүргээд Солонгост мэрэгчлэр ажиллахгүй байгаа залуучууд маш их ингээд ирж манай одоо фестивалыг чимэж өгсөн юм аа. Энэхүү өмнө Солонгос улсад эх орноо сурчлан таниулсан олон сайхан арга хэмжээ араараасаа үргэлжлэн явагдаж байна. Энэхүү наадамд морин хуурын үзүүлбэрээс гадна үндэсний хувцсны загварын үзүүлбэр давхар явагдсан нь гадны орны иргэдийн анхаарлыг ихээр татсан юм аа. Монгол улсын Гарамгай Баатар Дандар Баатарын амьдралын түүхийг өгүүлэх Домогт Баатар Дандар Баатар нэртэй ном нээлттэй хийлээ. За энэ номыг Дандар Баатарын ач охин Ганг мөрөн бичсэн юм байна. Ган Эрдэнэ бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Монгол улсын Гарамгай Баатар Дамтар Баатарын талаар Домогт Баатар Дандар гэсэн номны нээлт болох гэж байна. Тэгэхээр энэхүү номыг өөрийнх нь ач охин болох Ганг мөрөн бичсэн. Тэгэхээр номын зохиогчтой үзэгчдийг танилцуулъя. За тэгэхээр энэхүү номонд бол намтарчилсан байдлаар Дандар Баатарын аж амьдралыг харуулсан, баатарлаг үсгийг нь харуулсан зааман одоо түүхэн баримт дээр тулгуурж бичсэн гэж ярьж исэн. Тэгэхээр таны хувьд өвөөтэйгээ холбогдлолтой ямар дурсамж байдаг вэ? Энэ номыг яагаад бичгээр болсон бэ? За юуны өмнө телевиз үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бол их чухал өдөр юм аа. 5 дугаар сарын 28-ыг бол манай өөрийнхөө төрсөн өдөр гэж одоо явдаг. Яагаад гэвэл энэ 1939 оны халахын голын 5 дугаар сарын 28-ны өдөр бол маш халахын голын дайны ялалтын хамгийн шийдвэрлэх тулаан болсон энэ өдөр байдаг. Тэгээд энэ өдрөө хожим хойно миний өвөө одоо тий Дандар Баатар өвөө маань одоо энэ өдрийг дурсан санах үүднээс ер нь өөрийнхөө төрсөн өдрийг болгож ингээд тэмдэглэж ирсэн. Өөр хүүхдүүд бид нар ч гэсэн одоо тэр өдрөөс хойш ер нь төрсөн өдрийн энэ өдөр тэмдэглэж ямар нэгэн арга хэмжээ ингээд зохион байгуулж жагаад ирсэн. Энэ жил бол
нэлээд чухал одоо түүхт ойнууд тохиож байна. Жишээлбэл халахын голын ялтын 80 жилийн ой байна. За манай өвөгийн мэндэлсний 105 жилийн ой байна. Тэгээд энэ өдөрт одоо зориулаад энэ номыг бол бичигээд би бас нэлээд эртнээс төлөвлөсөн. Ер нь бол энэ бол бас миний нэг мөрөөдөл байсан. Би ер нь хүүхэд байхад ингээд ухаан орсон цагаас л манай гэр бол нэг тийм манай гэрээ нэг өрөө бол нэг тийм музей шиг байдаг байсан. Ингээл өвөөгийн эдэлж хэрглэж исэн зүйлүүд одоо медаль, сэлэм тэр байтугай одоо нөгөө одоо хилмигдээд хэцүү те инх цагт тэрнээ миний өвөөгийн амьдрал одоо хүнд хэцүү байх цаг үед анги өрөө хийж исэн үеийнхаа ангийн арсыг хүртэл ингээд хадгалсан байдаг байсан. Тэгээд ингээд ухаан орсон цагаас музей шиг орчинд яжаад өвөөгөө улам их судлаад явандаа би бас сэтгүүлч мэрэгжил эзэмшсэн. Тэгэхээр их олон жилийн өмнөөс би ер нь бол ном бичих ёстой. Тэр тусмаа одоо өвөөдөө зориулж тийм ээ ном бичих ёстой гэж бодож явсараад өнөөдрийг хүрсэн. Тэгээд өнөөдөр энэ номынхаа нээлтийг хийх гээд ингээд зогсож байгаа. Үнэхээр туйлын их баяртай байна. Мэдээж өвөөг маань монголчууд мэднэ. Халахын голын ялтын дайнд түүхэн чухал өр гүйцэтгэсэн Домогт Баатар гэдгийг мэднэ. Түүнээс гадна энэ номонд яагаад намтарчилсан ном бэ гэхээр те дайны хийгээд инх цагийн үедээ миний өвөө ямар аж амьдралтай байсан бэ, хилмигдэжсэн 20 жилийн хугацаанд юу хийжсэн бэ гэдгийг бол те одоо ойр дотны хүмүүс мэдхээс биш тийм ээ одоо Монголын ард түмэн бол зөвхөн нөгөө дайны баатраар нь мэдээд байдаг. Гэтэл миний бол одоо дотоод сэтгэл бол тийм инх цагийнх нь баатарлаг үйлс гавьяаг бас давхар дурдах ёстой гэсэн үднээс энэ номыг төрөвсөн. Гэхдээ мэдээж дайны үед оруулсан хувь нэмэр тэр чухал ялалт тулдаануудын талаар баримтаар орсон байгаа. Тэгээд энэ ном бол цаашдаа одоо юу гэж хэлэх юм бэ? Энэ Дандрбаатар гэдэг хүний тухайх одоо хамгийн гол баримт тий болж үлдэх баха гэж би бодож байна. Тэр залуу үеийнхэн энэ номыг уншаад юуг ойлгож аваасаа гэж та бодсон? Ер нь хүн амьдралдаа эзэн байх ёстой байна гэдгийг бол ямар ч тохиолдолд те нэг ноён уруу хугардгуу нэг сайхан те хүний тохиол өөрөө хүн болж төрөх тэр тохиол бол их чухал л та. Би ер нь энэ номыг бичиж байхдаа бас айгүй олон зүйлийг ойлгосон. Зөвхөн одоо дайн тулаанд хүн баатар болтгүй байна тийм инх цагт ч гэсэн баатар болох боломжтой тийм энэ нэг тийм том ноён нуграагүй энэ нурууг бол тийм эндээс бас олж харсан. Тэгэхээр ер нь залуучууд Дандрбаатарынхаа энэ амьдарсан түүхэн замналаар тийм өөрсдийнхээ амьдралтаас тийм нөлөөлөх олон чухал санаануудыг олж аавна гэдэгт би итгэж байна. Тэр бол одоо та бүхэн тийм бас номноосоо уншаад олж хараарай тийм гэж хэлхийг хүсэж байна да. За баярлалаа танд амжилт. Баярлалаа. Ирланд улсын Дублин хот дох Эрдмийн ундраг Монгол сургуулийн сурагчид Эрдмийн баяраа хийлээ. За ер нь хөлийн чандад суралцж байгаа монгол хүүхдүүд харийн соёлд уусах одоо ийм тохиолдлууд эрсдлүүд их байдаг. За үүнээс сэргийлсэн дараах үйл ажиллагаанаас манай Монголын мэдээ телевизийн Ирланд улс дахь сурвалжлагч дараах мэдээллийг бэлтгэн ирүүлсэн юм а. Хөлийн чандад амьдарч буй Монгол иргэдийн хувьд нийтлэг тулгамддаг асуудал бол хүүхдүүд нь тухайн улс орныхоо сургуульд боловсрол эзэмшиж улмаар төрлөх монгол хэлээ сайн сурах боломж хомос байгаа явдал юм а. Харин Эрдмийн ундраг монгол сургууль нь 2014 оноос хойш албан ёсны бүртгэлтэйгээр боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны ерөнхий боловсролын хөтөлбөрийн дагуу Дублин хотод төрж өссөн монгол хүүхдүүдэд монгол хэл соёлын хичээлийг зааж байна. Тэд өнөөдөр үсгэлийн баяраа хийж сурсан мэдсэн эрдмээ эцэг эхчүүдтэй танилцууллаа. Сайн уу бишээ жанр сайхан ингэдэг би 10 настай. Тэгээд би өнөөдөр Ирланд Дублин хотод монгол хичээлээ төгсөөд үсгэлийн баяраа хийж байна. Миний нэр Цэлбэг би 7 настай. Би Ирландд төгссөн. Намайг Саран цог гэдэг. Би одоо та нарт шүлэг уншиж өгнө. Ээжийн сургууль гэдэг. Найрсаг хоорхон ааштай байвал найзууд олонтой байдаг гэсэн. Уур уцааргүй инээж явал урт удаан асардаг гэсэн. 4 хичээлдээ бид нар ажиллаж байна. Нийтдээ 47 хүүхэд 4 жилийн дотор монгол үсгээрээ бичиж уншиж сурчаад өнөөдөр үсгэлийнхаа баярыг хийгээд бид маш их баяртай байна. Одгон жаргал багш айлд ороход монгол хүүхдүүд монголоороо мэдчилж чадахгүй байгааг хараад монгол хэл заахаар шийдсэн гэж байлаа. Эрдмийн ундрах сургууль 6-аас 10 насны хүүхдүүдэд монгол бүжиг, дуу, шүлэг, хэл яриа, өв соёлын хичээлүүд ордог байна. Дублин хотод албан бус тоогоор Монголын 300 орчим бага ангийн хүүхэд амьдардаг юм байна.
Жил бүрийн 5 дугаар сарын сүүлийн 7 хоногийн лавг гарагт хүүхдээ сонсох өдрийг зохион байгуулдаг уламжлалтай. За гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас мөн цагдаагийн ерөнхий газартай хамтран зохион байгуулсан энэхүү үйл ажиллагааны нээлттэй хаалганы өдөрлөгөөс манай сурвалжлагч Ган Эрдэнэ бүрэн хэмжээний сурвалжлага бэлтгэснийг одоо хүлээн авна. Цагдаагийн ерөнхий газраас зохион байгуулж байгаа хүүхдээ сонсоё гэсэн нээлттэй хаалганы өдөрлөг эхэлж байна. Тэгэхээр энэ өдөрлөгт бол миний ард харагдаж байгаа бах нийслэлийн 48 сургуулийн 4200 гаруй сурагчид оролцож цагдаагийн ерөнхий газрын бие хүн хувц хэрэглэл, за зэвсэг, тоног төхөөрөмж, машин техник, за мөн үнэн ч одоо нохтыг нь хүртэл үзэж сонирхож байгаа юм нээлттэй хаалганы өдөрлөг болж байгаа. Тэгээ та бүхнийг цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга алтан үегтэй уулзуулъя. За тэгэхээр өнөөдрийн нээлттэй хаалганы өдөрлөг бол хүүхдүүдэд их сэтгэл хангалуун болж байгаа шиг байна. Тэгэхээр танаа зүгээс яагаад энэ өдрийг сонгож өнөөдөр хийхээр болов? За удахгүй олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр 6 сарын 1-нд эхлэж байна. Бид энэ өдрийг тохиолдуулаад өнөөдөр бас улс орон даяар хүүхдүүд сонсох өдөр болж байна. Сонсох өдрийг тэмдэглэлд тохиолдуулаад цагдаагийн байгууллага нээлттэй хаалганы өдрийг энэ талбайд зохион байгуулж байна. Өнөөдөр арга хэмжээнд бол ерөнхий улс орны сургуулиудын 4000 орчим хүүхдүүд оролцож байна. Арга хэмжээгээр бол бид нар хүүхдүүдэд цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг таниулан сурчлах, энэний завсар бас хариу төрлийн гэмтэг зөрчлийн хор уршиг аюул түүнээс өрсөн сэргийлэх арга замын талаар мэдээлэл өгнө. Бид нар бол энэ сарын хугацаанд бол 5 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд бол энэ зөв дуусгал гэсэн аян зохион байгуулж байгаа. Аянаар болохтой зэрэг хүүхдүүдийн эрх гэж юу вэ? Эцэг эхийн үүрэг оролцоо гэж юу вэ? Эргэн аж ахуйн нэгж байгууллагад хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр ямар ажил үүрэг хүлээдэг талаар мэдээлүүдийг өгөхийг зорьсон. Тэгэхээр аян маань өнөөдөр ихэд 2 хоногийн дараа ихэд дуусч байна. Тэгэхээр одоо аян удахгүй дуусгаж байгаа юм. Сарын хугацаанд энэ аянаар ямар үр дүн гарав? Ер нь ямар яаж ажиглагдаж байна? Ер нь бол бид нар энэ хүүхдийн хүмүүжлийн зөв аргыг бол таниулах чиглэлээр олон төрлийн контентуудыг бас олон нийтэд түлхлээ. Мэдээлэл янз янзын суваг ашиглалаа. Энэ мэдээллүүдийг хүүхдийн чиглэлийн байгууллагуудтай бас хамтарчсан байдлаар бас энэ чиглэлийн entertainment үйлсээ явуулдаг байгууллагатай бас нийлж зохион байгуулах хэлбэрээр арай бас хүнд ойлгомжтой хүрч болох хэлбэрээр зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр бидний энэ явуулж байгаа мэдээллийг иргэд олон нийт хүлээж аваад ер нь бол хуулинд бол ийм заасан байдаг юм байна. Хүүхдийн хүмүүжлийн ийм эерэг зөв арга бас байна. Энэ эерэг зөв хүмүүжлийн аргыг ингэж хэрэглэх нь бол их зүйтэй байна гэсэн талаар мэдээлэл авсан байгаа. Хүүхдүүд ч гэсэн бас бид бас хуулиар бас ийм эрхтэй юм байна гэсэн талаар бас мэдээлэлд авсан байгаа. Тэгээ зөвхөн цагдаагийн байгууллага зохион байгуулалт энийг нутаг дэвшгийн захиргааны байгууллагууд төрийн бас байгууллагууд бас талд мэдээллүүд түгээлээ. Тэгээд нэлээдгүй мэдээллийг иргэд олнод авсан байхаа гэж бодож байгаа. Хүүхдүүд өнөөдөр яг нээлттэй хаалганы өдөрлөгт оролцоод танаа одоо энэ гайхамшигтай машин техник, за бүр зэр зэвсэг, буу шийдэн тийм ээ. Дээрээс нь танаа энэ тусгай бас цагдаа нарын үзүүлбэрийг үзээд яг одоо юуг ойлгож мэдэж аваасаа гэж хүсэж байна. Одоо хүүхдүүд бол их сонирхож үзэж штэ. Тэгээд бид нар бол одоо ингээд нэг боршуур өдөр цаасан боршууруудад хараагаад бага хууль тайлбарлаад өдөр байж байгаасаа илүү бас бидний баг багчин бас нэг юм эсчон дээр шүгчж буугаад тийм ээ нохооны үзүүлбэрүүд үзүүлээд гал соногчнууд өдөр үзүүлбэрүүд үзүүлээд бас сэтгэл хоногчд үлддэг штэ. Тэр шиг бас нэг хүүхдүүдэд нэг юм өдрийг бас үзүүлж харуулъя. Тэгээд тэгснээр бас хүүхдүүд бас нэг нүдэрээ үзсэн зүйл арай өөр. Тэгээд бид өнөөдөр бол энэ нохооны үзүүлбэрүүд бас үзүүлж байна. Тэгээд манай тусгайгийн алба багш нар бас хүүхдүүдэд бие хамгаалах арга тусгай техникүүд бас зааж байна. Манай хэмжүүрийн алба болохтой зэрэг энэ тусгай хэрэгслүүдээс авч ирсэн галц зэвсэг хэрэгсэл гэж ямар зүйлийг хийдгийг цагдаагийн тусгай хэрэгслүүд ямар байдгийг манай энэ автобазын болохтой зэрэг тоногсон машинуудын доторход бас ямар зүйлүүд байдгийг хүүхдүүдэд оруулж үзүүлээд бас нэг өдөр цагдаагийн мэргэжлэр амсгалуулах юм бол хүүхдүүд бас энэ төрөл мэргэжлийн талаар тодорхой ойлголттой болох бах. Нэг өдрийг бас энэ олон мэргэжлүүдээс энэ цагдаагийн мэргэжлийг бас нэг олж авч нэг бас нэг тодорхой мэдээлэл авах гэж бодож байна. За ер нь бол засгийн газрын тогтоолын дагуу нээлттэй хаалганы өдрийг төрийн бүх байгууллагууд зохион байгуулахаар одоо эрх зүйн зохицуултанд байж байдаг. За энэ арга хэмжээ бол жил болгон зохион байгуулагддаг. За энэ жилийн нээлттэй хаалганы өдрийн
онцлог нь манай санхүү аж ахуй алба болоод 80 жилийнхаа хойг тэмдэглэн өнгөрүүлж байгаа энэ цаг үедээ давхарч байгаа нь бас онцлог байна. За манай алба нь өөрөө дотроо онцлог одоо та бүхэн мэдж байгаа цагдаагийн албаагчдын цаг наргуу, нойр оолгүй, гэмтэрхтэй тэмцэх юм амаргүй ажилд албаагж байгаа үүрэг гүйцэтгэж байгаа албаагчдынхаа дулаан хувцаар, халуун хоолоор, дулаан байр сууц, найдвартай бэлэн байдлыг хангасан автомашин, буу зэвсэг, техник, тоног төхөөрөмжөөр хангах энэ том ажлыг хариуцж байна. Альва гэмт хэргийн газар очоод одоо шинжлэх үр дүнгийн тодорхойлох юм жижиг багц хэрэгслүүд бол маш хэцүү. Эдгээрийг хүүхдүүд бас сонирхож асууж байна. Энэ талаараас танилцуулж байгаа шиг байна тийм ээ. Та бас манай үзэгчдэд танилцуулбал. За энэ одоо яг хэргийн газар очоод цагдаагийн бие бүрэлдэхүүн хэргийн газар очоод хэргийн газрын үзлэг шалгалт хийхэд ашигладаг криминалистикийн зүйлүүд байгаа. Ол мөр бэрхжүүлэх, гарын хурууны мөр бэрхжүүлэх тийм зүйлүүд байгаа даа. Жижиг хэрэгслүүд байгаа. Чиний хувьд яг ингээ хараад аль нь хамгийн сонирхолтой санагдаж байна? Мэдэхгүй байгаа зүйл байна уу? Энэ сонирхолтой санагдаад байна да. Энэ хүүхдээс асууж энэ юу юм болоо те? За энэ дээдлэн тайлбар нэг цахилгаан статистик багж гээд цахилгааны гүйдэл хэмжигч тийм багж байгаа. Яг юунд ашиглана гэсэн үг үү? За одоо энэ хэргийн газар очоод тогтой юм байна уу, байхгүй нь энэ тог хэрэг хэмжээний гүйдэлтэй тэрийг л шалгалтай нэгээрээ. Чамд юу сонирхолтой санагдаж байна? Надад бол нөрөн хатч. Энэ холбоо. Станц радио холбоо. Одоо энэгээр ингээл жижүүртэйгээ төвтэйгээ бүх өдөр юунуудтайгаа машин тэргүүнүүдтэйгээ холбогдно. Сүлжээгөө газар сүлжээ өрнө гэсэн үг үү? Ерөнхийдөө бүх газар сүлжээ өрнө гэсэн үг. Энэ анхны шинжилгээний штэ. Тэгээ энийг нэг яг цаашаа хүргээд криминалистикийн төвөг салбар шинжилгээний төв хүрээлэн гэж байгаа. Тэн дээр очиж нарийн шинжилгээнд ордог байхгүй юу? Одоо энэчнээс авсан хуруу гарын мөр одоо юу гэдгийг те эд зүйл хэрэг холбогдолтой эд зүйлүүдээ аваад тэр цаанаа очиж дахин шинжилгээнд оруулдаг байхгүй юу? Нөгөө нарийн шинжилгээнд оруулаад хол мөрийг тогтоогоод одоо хиний хинбэ гэдэг гарын хурууны мөрнөөс нь ахуулаад бүгднийг нь тодруулдаг байхгүй юу? Та өөрийнхөө өмссөн хувцас хамгааллын хэрэгслийн талаас яриач. За энэ болохоор манай энэ нөгөө ажиллагаанд ордог хувцснууд байгаа. Олон нийтийн эмх зам байдал үүс нөхцөлд энэ хувцсыг өмсдөг байгаа. Одоо юу юунаас хамгаалах чадвартай? Одоо энэ болохоор ерөнхийдөө энэ гадны нөлөөллөөс болсон чулуу, мод тийм хатуу биетээс хамгаалсан зүйлүүд байгаа. Тэгэхээр одоо шууны хамгаалалт ахаа бүх юм цог камера юм уу? Камера ингээд бүгдээр байгаа. Дээрээс бамбанаас ахуулаад энэ одоо манай төмөр бамбан энэ ч байгаа. Энэ нь болохоор силотон бамбан байгаа. Бамбагаа та өргөөрэй. Одоо яг манай цагдаагийн байгууллагад хөвчлөө хэрэглэгдэж байгаа бамбанууд энэ ч байгаа. За энэ мэдчлэн манай хүүхдүүд бол өөрсдийнхөө сонирхсан асуултыг асуугаад хариултаа авч байна. Энэ бол одоо яг хэргийн газар дээр очиод дүн шинжилгээ хийх жижиг хэрэглүүд байлаа. Энэ бол зөвхөн нэг л хэсэг. Энэ маш олон зүйлс дэлгэгдэж тавьсан байна. Хүүхдүүдээ сонирхсан бүх зүйлээ асуугаад хариултаа аваад байж байна. Инээд дүүрэн их дэлхийн нэртэй хүүхдийн баяр Швед улсын Стокгольм хотноо зохион байгуулагдлаа. За төгс бэлэгт төвийн авьяаслаг сурагчид 2 дахь жилдээ уран бүтээлийн тоглолтоо хийж байгаа нь энэ юм а. Монгол хэл соёлыг дэлгэрүүлэх төгс бэлэгт төвөөс 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа энэ өдөрлөгт авьяаслаг сурагчид урлагийн шин тоглолтоор үзэгчдэд бэлэг өрсөн байна. Бүжгийн сургалтын багш соёлын тэргүүний ажилтан Баяр нэмхийн өдөрдсөн сурагчдын ботхон тишээ бүжиг үзэгч олны талархлыг хүлээсэн бол соёлын тэргүүний ажилтан Хүмүүнлэгийн элч дуучин Содон Баяр, яруу найрагч Сингэ, төрийн сойрхолт урлагийн гавьяа зүтгэлтэн Бадарч нарын бүтээл Тагтаа дууг хүүхэд эцэг гэхийн хамт дууллаа. Энэ үйл ажиллагаанд маань морин хуурын хос жавхтас тоглолт сурагчдын тоглолт бүжгийн хэппи данс хамтлаг маань бас энэ тоглолтод оролцож шинээр одоо ботго хэмээх бүжгийг бүжгэлж үзүүлж байна. Энэ төгс бэлэг төв анх 6 жилийн өмнөөс анх эхлэн байгуулад тэгээд энэ хамгийн анхны сурагчид манай гэр бүлийн хүүхдүүдээс манай хоёр том маань ингээд энэ сургуульд анх суралцж байсан. Тэгээд монгол хэл болон математик, шатар гэдэг олон арга хэмжээнд оролцоод одоо бас монголоор
маш сайн ярьж бичдэг болсон байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээнд бол үнэхээр одоо энэ нь болохоор нөгөө их дэлхий гэдэг нэртэй тийм арга хэмжээ болж байгаа. Хүүхдүүд маань үнэхээр авьяаслаг одоо аав ээжтэй мэдсэн сурсан зүйлээ сайхан ингээд үзүүлж агаад нь бид нэр үнэхээр бахархаж байна хүүхдээрээ. Энэ удаагийн хүүхдийн баярт зориулсан өдөрлөг нь шинэ авьяаслыг нээх, хүүхдийн бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх, найз нөхөрлийг бэхжүүлэх зорилго тавьсан байна. Инээд дүүрэн их дэлхий 2019 өдөрлөгийн нээлтийн тоглолтын үеэр хүүхдүүд өөрийн гараар цаасан тагтаа хийж, түүн дээр хүсэл мөрөөдлөө бичээд агаарын бөмбөлөгтэй хөргөсөн юм. Сэлэнг аймгийн малчин бүсгүйчүүд үзэсгэлэн худалдаа зохион байгууллаа. За энэхүү үзэсгэлэнд чихмэл тоглоом, цагаан идэ, зүгийн бал, эсгийн урлал гээд олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг дэлгэн худалдаалсан байна. Үзэсгэлэн худалдаанд дэлгэн тавьсан бүтээгдэхүүний дийлэнх нь малчин эмэгтэйчүүдийнх байснараа онцлогтой байлаа. Өнөөдөр энэ үзэсгэлэн худалдаа болж байна. Энд ямар бүтээгдэхүүнээр оролцож байна? Гар урлал, дээс, ноосны чиглэлээр, тэгээ хатгамал, ойдл бүх чиглэлээр оролцсон. Ээжээсээ үйлж авсдаа бүх гүмэстан зааж сургууль дүүнэртэн зааж өгдөг. Эдэрт хамтарч ажилладаг байгаа. Энэ үзэсгэлэн худалдаанд ер нь борлуулалт аль хэр вэ? Сайн байгаа. Одоо бүгд захиалгад аавна гэдээ бүгд авчихна. Тусламж нутгшиж байгаа бизнесийн нэг бол зөвгийн үржүүлэг юм. Энэ үеэрч мөн нутгийн зөвгийн чимсгүй өөрийн зөвгийн бүтээгдэхүүнээрээ үзэсгэлэн худалдаанд оролцсон юм. Байгаль дээр тавьж болохгүй байлаа гэхэд манайх тармил ургамал нь штэ. Ер нь балны амт чанар бол аюу гоё амттай бал гардаг. Харилцагчид бас их олон байдаг. Яг тийм бэрхшээл гэх юм бол бас байхгүй. Яг бид нар өөрсдөөсөө олж бас зөвгийнхөө малгай арчилгааг бас арчилж чадахгүй бол зөвгийн эрсдэлтэй байх нүхээс биш. Яг зөвгүйтэйгээ зөв харьцаад зөвгийгээ сайн мадлаа явах юм бол ер нь их тийм эрсдэлтэй бас их тийм бэрхшээл бол гайгүй. Үзэсгэлэн худалдаанд 50-д нэр төрлийн бүтээгдэхүүн оролцож эцсийн шалгаруулалтаар оюун түлхүүр, ганц чимэг, нэг жаргал, өнөр маа, төвшин чимэгнэр шалгарлаа. Үзэсгэлэнд оролцсон үйлчин бүсгүйчүүд өөрийн урлсан хүүхдийн баривч, таавчиг, чихмэл тоглоом зэрэг бүтээлүүдэд цэцэрлэгийн хүүхдүүдэд хандууллаа. Мөн гэлгар уутнаас татгалзсан уутны уралдаанд зарлаж дүгнэлээ. Одоо пүрэв харигт хүрсэн зарим онцлох мэдээллүүдээс үзэгч та бүхэндээ хүргэе. Соёл урлагийн их сургуулийн багш оюутнууд 25 жилийн ойгоор Монголын эрдэнэ нэртэй тайлан тоглолтоо үзэгчдийн хүртэл болгож байсан. За тэгвэл энэ жил Монгол хөгжмийн аюулгуу хадны сүг зургийн бүжгээр амьлуулсан өвөрмөц бүтээлүүд бүхий Монгол эрдэнэ нэртэй нэгдсэн тайлангаа дэлгэн үзүүллээ. Соёл урлагийн их сургуулийн багш оюутнуудын урлагийн тоглолт, уран зураг, гэрэл зургууд, оюутны төслийн үр дүн зэрэг сонирхолтой бүтээлүүд тавигджээ. Урлагийн тоглолт нь эхлэл буюу уламжлал, оргил буюу орчин үе, тайлал буюу ертөнцийн анир гэсэн 3 утга агуулгатайгаар багш оюутнуудын хамтын уран бүтээлүүд тавигдсан байна. За энэ бол үндсэндээ соёл урлагийн их сургуулиас сүүлийн жилүүдэд эрдэм шинжилгээ, инновацийн хүрээнд юу хийж бүтээсэн бэ гэдгийг бол одоо дэлгэн танилцуулж байгаа. За энэ дотор бол төрсөн урлагийн бүтээлүүд байна. Дижитал одоо контентууд байгаа юм. Соёл урлагийн сургуулийн эрдэмтэн багш нарын одоо бүтээсэн хэвлүүлсэн ном зохиолуудыг энд бол дэлгэн танилцуулж байгаа юм ба. За орчин үеийн одоо мюзикл хэлбэр юм байна. Уламжилт одоо нэг урлагийн концертууд ийм бүтээлүүд тавигдана. Одоо соёлын хувийг орчин үеийн технологи дээр төвлөрүүлсэн орчин үеийн хэв шинжтэй бүтээн дээрээс инновацийн уран бүтээлүүд энд бас тоглогдох юм байна. Соёл урлагийн их сургууль нь оюутнуудаа цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхаж ганцхан Монголын гэлтгүй дэлхийн тайзан дээр тоглолтоо хийх чадвартай оюутнуудыг бий болгох зорилготой гэдгийг хэлж байсан юм а. Жилээс жилд сургалтын чанар нь сайжирч гадаад харилцаанд төлхөө анхааран ажилласнаар гадаадын томоохон уралдаан тэмцээнүүд төсөл хөтөлбөрүүдэд хамрагдах боломж нэмэгдсэн талаар хэлж байсан юм а. Судалгаа, уран бүтээлийн байгууллага, уламжлалыг хадгалж авч үлдэх, орчин үеийн энэ дэлхийн нийтийн урлагийн шинжилт өөрчлөлтийн эмийн сургалтын програм хөтөлбөрүүдэд тусах энэ чиглэлээр бид нар бол нэлээд их ажиллаж байгаа. Тэгээ энэ бол юугаар илэрхийлэгдэх вэ гэхээр манай соёл урлагийн их сургуулийн төгсөгчд бол хөрвөх чадвартай, өрсөлдөх чадвартай, зөвхөн Монгол улстай төлөвлөгөөд дэлхийн нийтэд бас өрсөлдөх чадвартай ийм уран бүтээлчд гарах ёстой. Соёл урлагийн их сургууль анх 25 жилийнхээ ойгоор молор эрдэнэ тоглолтоо зохион байгуулж байжээ. Харин 4 жилийн өмнө эхлүүлсэн уг тоглолтоо энэ жилээс жил бүр уламжил болгон зохион байгуулж байхаар болсон байна.
Европт амьдарч байгаа монголчууд үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлж байгаа нэгэн сайхан мэдээг үзэгчид та бүхэндээ үргэлжлүүлэх хүргэе. Монгол улсаас Бельгийн хаант улсад байгаа элчин сайдын нэрэмжит Антверпен цомын төлөө нэртэй шагаан харвайн наадам зохион байгуулагдлаа. Манай телевизийн Бельги улс дахь сурвалжлагчийн бэлтгэсэн мэдээллийг одоо хүлээн авна уу. Монголын шагаан харвааны Европ дахь нэгдсэн холбооны зүгээс гаднын оронд амьдарч байгаа монголчуудынхаа эв нэгдлийг бэхжүүлж үндэсний өв соёлоо сурталчлах ажлыг 10 жилийн өмнөөс хийж эхэлжээ. Ингэснээр Европод амьдарч байгаа залуус шагаан харвах уламжилт наатаагаас оролцож, бусдыгаа үндэсний спортоо хөгжүүлэхийг уриалж байгаа юм байна. Анх бол 4 багт 2009 оны 4 сарын 14-нд эхэлж байсан бол өнөөдөр зааландаа багтахгүй ийм сайхан харваа болж байна. За энэ тэмдэнхүү тэмцээн нь жилээс ч өргөн дэлгэр болж байгаа нь харагдж байна. Өмнө Европын аваргад цугларч байсан тэмцээнд цуглаж байсан багуудаас хамгийн олон баг буюу 18 багийн 130 гаруй харваач өрсөлдөж байгаа нь энэ тэмцээний онцлог оршиж байна. Монголын шагаан харвааны Европ дахь нэгдсэн холбоо 12 улсад салбар зөвлөлөө байгуулжээ. Тус холбоо байгуулагдсанаар 40 гаруй хүн цолны олзол хангасан байна. Одоогийн байдлаар шагаан харвааны гоц мэргэн 10, хошоо мэргэн цолтон 30 гаруй төрөөд байгаа юм. Энэ удаагийн тэмцээн он гарцаар Европод зохиогдсон 5 дахь удаагийн тэмцээн юм а. Миний мөрөөдлийн сургууль нэртэй өгүүллийн уралдаан зохион байгуулагдлаа. За энэхүү уралдаанаар ерөнхий боловсролын сургуулийн сурагчид сургуулийнхаа дутагдaltaй тал болоод ер нь юуг өөрчлөхийг хүсэж байгаагаа өөрсдийн санал хүсэлтээр илэрхийлсэн юм а. За Улаанбаатар хотын үед энэ сургуулийн хүрэлцээ хангамжийн асуудал хамгийн чухал байдаг. Яг энэ сэдвийн хүрээнд өнөөдөр Ахлаангийн сурагчдын миний мөрөөдөл гэсэн сургуулийн ийм илтгэлийг зохион байгуулж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл сурагчид өнөөдөр ямар сургууль сурахыг хүсэж байна вэ? Тэдний санал бодлыг сонсох зорилгоор ийм илтгэлийг зохион байгуулж байгаа юм байна. Жишээлбэл одоо энэ хүүхдүүд 11-р сургуулиас оролцож байгаа тийм. Тэгээ 11-р сургууль гэхэд өнөөдөр ямар орчинтай байна? Та нар ямар орчинд суралцахыг идэвхтэй хүсэж байна? Манай сургуулийн хувьд бол дотоод төгсөл маш их сайтай. Гэвч гаднах талбайн жижиг гэсэн бага зэргийн дутагдaltaй. Тэгээд миний мөрөөдлийн сургууль бол ер нь бид нар ирээдүйн Монгол улсын ирээдүй. Тийм учраас хамгаалагдсан орчинд эрүүл аюулгүй орчинд сурахыг илүү хүсэж байна. 11-р сургууль гадна талбай ийм жижиг байсан гэдэг чинь шүү дээ. Чиний сурахаас эхлээл тийм жижиг байсан уу? Сайхнаас тийм жижиг болсон уу? Намайг анх 11-р сургуульд ороход шинэ барилга баригдсан. Тэгэхэд бол дотоод төгсөл сайтай боловч гаднах талбай нь бол үйл ажиллагаа жижигхэн байсан. Зарим нэг бие тамирынхаа хичээлийг ойрын зам гэлийг туршиж үзэхээр болдогч талбай нь хүрэлцдэггүй тийм асуудлууд байгаадаг. Чиний хувьд ямар сургууль сурах гэж байна? Яг ингээд хүүхдэх болгон өөрийнхөө хүссэн зүйлээр явж чадах, хүүхд болгон өөрийнхөө төлөөл явж чадах тийм сургууль гэсэн юм байна. Энд 11-р сургуулиас гадна бусдад олон сургуулиуд оролцож байгаа юм байна. 3-р сургууль, 4-р сургууль гэдэг бараг 20 дот сургуулиуд оролцсон байгааг та харж байна. Энэ хүүхдүүдийн санал бодлыг сонсох зорилготой байгаа. Сайн байна уу? Аль сургуулиас оролцож байгаа? Би 35 сургуулиас оролцож байгаа. Манай сургуулийн хувьд орчин үнэхээр гоё, хичээлийн хүртээл маш сайн байдаг. За миний энэ тэмцээнд орж байгаа шалтгаан бол би өөрөө үзэл бодлыг илэрхийлэхийн тулд орж байгаа. Би өмнө усан сургууль сурдаг байсан. Усан болон хоёрын сургуулийн ялгаа маш их байдаг. Би Монголын боловсролыг эрхтэй шүрдэмжтэй. Бидний гэрэл дөрүүдийг бий болгосон сургуулиудыг хүсэж байна. За баярлалаа. За хүүхдүүдийн санал бодлыг сонсоход өнөөдөр юм байна. Өөрөөр хэлбэл бид нар хамгаалагдсан орчинд сурмаар байна. Эсвэл зай талбайтай юм газар би сурмаар байна гэдэг зүйлийг хүсэж байна. Цагийн үрдэмдээлийн хөтөлбөр энэ 7 хоногт эргэн сануулж байна нэртэй булангаа үзэгчид та бүхэнд хүргэсэн. За тэгвэл манай цагийн үрдэмдээлийн хөтөлбөрөөр 2018 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Амгалан цогцлбор сургуулийн баг сургууль гаднаа ариун цэврийн байгууламжтай байгаа тухай асуудлыг хөндсөн. Тэгвэл энэ асуудал шийдэгдсэн эсэх талаар бид эргэн сурвалжлалаа. Хүүхдүүд ийм орчинд бие заснаар адаглаа давсаг бөөрийн өвчнөд болох эрсдэлтэй юм. Үүнээс гадна янз бүрийн халдвар төвчин авч байсан тохиолдолж гарч байжээ. Түүнчлэн 1-р ангийн 6 наснууд гадаа хүүтэнд олон давхар хувцас тайлах гэсээр байтал өмдөндөө бие засчих гээд байдаг гэж багш нар нь хэлж байлаа. За энэ жорлон дотор харахад бол мөсцсөн маш бохор энэ заван орчинд хүүхдүүд биецсэн юм байна. За бид жилийн өмнө энэ асуудлаар бол сурвалжлага бэлтгэн хүргэж байсан. За харин ирэх намар бол баг сургуулийн өргөтөл бол ашиглалтанд орно гэдэг ийм хүлээлттэй байгааг сургуулийн удирдлагууд багш нар нь бидэнд хэлж байна. Өвөл найл дотор ороод нөхрөө нь халтаж унмаар маягтай байдаг. 120 найл дотор балер үнэстэй сонирн байдаг. Халтаж унаад. Өнөр нь муу өнөр. Өвлийн хүүтэнд чинь хувцсгүй гаргана гэж байхгүй. Хувцаа өмсөөл, буцаагаал ангидаа ороод эргүүлээл тайлах
Энэ ч маш их одоо хугацаа шаарддаг. Тэгээд одоо гадаа гаргахад багш ингээд агуулж гарна. Заавал одоо бүх хүүхдүүдийг бизнесуудад ингэж агсаагаад тэгээд авч орно. Бид нар энэ сургуулийг ч хүлээж байгаа гэсэн тийм хүлээлтийн байдалтай байдаг шүү л гэдэг одоо тэгж байгаа. Тэгээд 2 жил энэ сургуулийг би одоо дандаа ингээд цаанаас нь ингээд тойрч гарч ирэл өглөө бол гарна. Баянзүрх дүүргийн амгалан хөтөлбөр сургууль 2003 онд ашиглалтанд орсон. Ашиглалтанд орсноос хойш бага ангийн сурагчид гадна ариун цэврийн байгууламжид бие засдаг. 5 жилийн өмнө урсгал засвар хийсэн. Бага сургууль 120 хүүхдийн хүчин чадалтай байгуулагдсан ч өнөөдрийн байдлаар 180 хүүхд суралцж байна. Таны харж байгаагаар 3хан гар угаалтуур дээр дээрх хүүхдүүд ойчрлож гар угаадаг. Энэ сургалтын агуулгад хүн дээр дуусч хүүхдүүд хичээл хоцрох эрсдлийг дагуулж байна. Тэгвэл энэ асуудалд албаных нь дараах тайлбарыг өглөө. Гадна ариун цэврийн байгууламжтай сургуулиуд бол нийслэлд бас байсаар байгаа. Энэ дээр бид нэр судалгаа гаргацсан 2019-с 20 онд багтааж энэ бүх гадна ариун цэврийн байгууламжтай сургуулийг одоо стандартын дагуу доторх ариун цэврийн байгууламжтай сургууль болгохоор бид нэр төсөв төлөвлөгөөндөө тусгаад явж байгаа. Одоо тухайлбал Баянзүрхийн амгалан зохицолборын тэнд явагдаж байгаа бүтээн байгуулалтын ажил бол нэг 50% явагдаж байна. За 8 сарын дундуур бол ашиглалтанд оруулах юм гэрээтэй. Тэгэхээр энэ бол 9 сарын 1-ээс ихэд бол шинээр нэгдэд ингээ явах юм бүрэн болцоотой. Бүгд найрамдах Дадалд улсын боцлогоо тусламжийн хүрээнд амгалан зөвцөлбөр сургуулийн шинэ сургууль 960 хүүхдийн хүчин чадалтай ашиглалтанд орно. Энэ сургууль ашиглалтанд орвол амгалан зөвцөлбөр сургуулийн бага ангийн сурагчид орчин үеийн сургуулийн орчинд суралцах боломж нэгдэх юм а. Өнөөдрийн байдлаар нийслэлд 4 сургууль гадна ариун цэврийн байгууламжтай байна. Жил бүрийн 5 дугаар сарын 30-ны өдрийг дэлхийн тамхигүй өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. За энэ өдөртэй холбогдуулан дэлхийн тамхигүй өдөр нэртэй хэвлэлийн баг хурлыг зохион байгуулсан юм. Амьсгалах агаараа тамхинд бүү алд уриатаагаар зохион байгуулагдсан энэхүү одоо хэвлэлийн баг хурлын үеэр тамхины хор хөнөөлийн тухай албаны хүмүүс мэдээлэл өгсөн юм а. За манай сурчлах хэсэг эрүүл мэндийн яамнаас мэдээлж байна. Тэгэхээр энд яг одоо хэвлэлийн баг хурал болж байгаа. Маргааш буюу 5 дугаар сарын 31-нд дэлхийн нийтийн тамхины эсрэг өдөр, өөрөөр хэлбэл тамхигүй өдөр болж байгаа. Тэгэхээр энэ өдөр бол дэлхийн нийтээр идэвхтэй тамхи татдаг хүмүүсийг ядаж нэг өдөр тамхи битгий татаач. За нийт олон нийтэд бол тамхины хор оршихыг сурталчлан таниулах зорилготой байдаг. Ингээд хэвлэлийн баг хурлаас одоо мэрэгчлэтнүүдийн ярьж байгаа, за эмчнэрийн ярьж байгаа мэдээллийг үзэгчдэд дамжуулан хүргэе. Ер нь бол дэлхийн нийтэд тамхи татлах түвшин ямар түвшинд байна? За Монголд ямар түвшинд байна? Дээрээс нь юун дээр анхаарах шаардлагатай байна гэдгийг өнөөдрийн баг хурлаар ярьж байна. Энэ жил бол өдөр бүрийг тамхигүй өдөр болгоцгоё гэсэн нэгдсэн урьяанд ор зөвхөн Монгол улсад биш дэлхийн нийтээр бол тэмдэглэж байгаа юм а. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар энэ одоо үздгээр тамхи гэж юу вэ гэхээр тамхи гэдэг бол өндөр түвшний инженерчлэлийн аргаар гарган авсан никотин дамжуулах систем буюу сайтар боловсруулагдсан донтуулах, мансууруулах үйлчилгээтэй олон төрлийн хорт хавдар өвчин эмгэг үүсгэх химийн хортой нэгдлүүдийн цогц найрлага бүхий хор гэж үздэг. Тэгэхээр тамхины найрлаганд бид бүгдээрээ мэддэгчлэн никотин хамгийн хортой тийм ээ. Жомны хор, будаг арилгагч ацетон, пуужингийн түлш метанол, асаагуурын шингэн бутан, машины зай кадмиум, үйлдвэрийн одоо уусгагч толууны, машины хийн хор, устөрөгчийн цианид, шал цэвэрлэгч аммоний, цагаан эрвээхээний өндөг устгагч нафталин, шоргоолжны хор арсены зэрэг химийн ийм хортой нэгдлүүд бол ордог. Тэгээд эдгээр энэ хортой нэгдлүүд нь тамхи татахаар шатлалтын улмаас өөр хоорондоо химийн уралд орж хорт хавдар үүсгдэг 40 төрлийн химийн нэгдлүүдийг хүнийг хордуулахад хангалттай хүрэлцэх химийн нэгдлүүдийг бол бий болгодог. Монгол улсад нийт хүн амын одоо эрэгтэйчүүдийн 2 эрэгтэйгийн нэг нь буюу бараг 50 орчим хувийн тамхи татдığım байна. Эмэгтэйчүүд бас нэг 5% татдаг юм байна. За нэг янжуур татахад одоо идэвхтэй амьдралынхаа 12 минутыг тэр тамхи татдаг хүн тамхи татаж сорж дуусгахдаа зарцуулдаг. За ер нь 21-р зуун тамхины улмаас 1 тэрбум хүн нас барна гэсэн юм тооцоол байна. За тамхи ер нь яагаад хорт хавдар үүсгээд байна вэ гэдэг асуудал байна тийм ээ. Тэгэхээр тамхинд хорт хавдар үүсдэг 72 төрлийн ийм канцероген гэж нэрлэдэг. Одоо яг хавдар үүсгдэг бодисыг канцероген гэж нэрлэдэг. Тэгэхээр ийм бодисыг нийтдээ 72 ширхгийг агуулж байна. Түрүүн бас хэллээ тийм ээ. Ямар хортой бодисууд тэр дотор агуулж байгаа тухай хэллээ тийм ээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө л одоо
тамхи маань өөрөө асар олон хавдрын одоо нөлөөлөх хүчин зүйл болдог. Тухайлх юм бол одоо хамгийн элбэг шууд тамхитай холбоотой хорт хавдар гэх юм бол уушгины хорт хавдар байна. Уушгины хорт хавдар өвчлөж байгаа усуудын 90% нь түүнээс дээш хувь нь тамхи татдаг усууд. Тэгэхээр энэ бол юу хэлж байгаа гэхээр тамхи татахгүй байвал төдий чинь уушгины хавдар тусахгүй байх эрсдэл бага байна л гэсэн санаа шүү дээ, тийм ээ. За түүнээс гадна бол бид тамхиг дандаа амаараа сорж, тийм ээ. Тэгээд цаашаа энэ залгуур хоолой уушгаараа одоо амьсгалж авдаг. Тэгэхээр амны хүндийн хавдар үүсгэхэд бас их нөлөөлдөг. Тэгэхээр энэ толгой үзүүний байрлалын хавдар дотор ам залгуурын одоо хорт хавдар бол нэлийн тэргүүлэх байр эзэлдэг. Тэгэхээр ам гэдэг дотор бол одоо та бүхэн хэлж байгаа мэдж байгаа тийм ээ. Бөөл, хил энэ амны дотроос салс гэдэг энэ бүгд орж штэ. Энэ байрлалын одоо хорт хавдар үүсгэхэд хүчтэй нөлөөлдөг байна. За энэ тамхи татагчдын 2 хүн тутмын нэг нь гэртээ татдаг. Дотоод орчны бохирдлыг бол үүсгэж байна. А 3 хүн тутмын нэг нь ажлын байранда тамхи татж байна гэсэн ийм одоо тооцоо байна. За бидний нэг хамгийн их сэтгэл эмзэглүүлж байгаа зүйл бол ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн дунд бид нар тамхины судалгааг хийж үзсэн юм а. Ингээд хийгээд үзэхэд сурагчдын 22% нь тамхи татаж үзсэн гэж. За 61.4% нь 14 наснаас өмнө тамхи татсан гэдэг юм тооцоо байна. Тэгэхээр нийт энэ ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 10 орчим хувь нь тамхи татаж байна л гэсэн. Тэгэхээр бид нар өсөх ирээдүйн маань ямар их одоо тамхинд орж байна гэдэг нь эндээс харагдаж байна. За судалгаанд хамрагдсан нийт сурагчдын 44.6% нь эцэг их асран хамгаалагчинд тамхи татдаг. Өөрөөсөө дам тамхитанд өртдөг гэдгийг бол илэрхийлсэн байгаа юм а. Тэгэхээр энэ 2014 онд хийгдсэн дэлхийн дахины залуучуудын тамхины судалгаагаар энэ тамхи таталтын байдал 14.3%-тай, үүнээс эрэгтэй сурагчдын эзлэх хувь нь эмэгтэйчүүдээс 2 дахин их байна гэсэн юм судалгаа гараад байгаа. Тэгэхээр бид нар энд 2019 онд энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн орныхоо хувьд тамхины хэрэглээ, тамхины хор хөнөөлийн талаарх мэдлэгийг дээшлүүлж, тамхиг ямар ч хэлбэрээр хэрэглэхгүй байхыг бол бид нар ингэж уриалж өнөөдөр энэ хэвлэлийн баг хурал болон энэ аяны өдрүүдэд бид нар зохион байгуулж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэргэдэх МНБ хүүхдүүд цэцэрлэгт 5 бүлгийн 120 гаруй сурагчид суралцдаг юм. Тэгвэл бяцхан сурагчид хичээлийн жилийн хаалтын тоглолтоо хийлээ. МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэг нь энэ жил 2 дахь жилдээ 5 бүлгийн 120 гаруй хүүхэдтэйгээр үйл ажиллагаа явуулж, цэцэрлэгийн багчууд хичээлийн жилийн хаалтын тайлан тоглолтоо хийлээ. Гадаа хүүхдийн тоглоомын талбай, спорт заалыг бий болгож, хүүхдийн хөдөлгөөнийг дэмжих үүднээс маш олон ажил хийсэн. Цаашдаа бид Монгол ёс заншлаа багаас нь хүүхдэд төлөвшүүлэхийн тулд сургалтын хөтөлбөртөө тусгаж өгсөн байгаа. Тайлан тоглолтоо хүүхдийн хоолны танилцуулга амталгаа, багчуудын хийсэн бүтээл 3 хэсэгт хаалтын тайлангаа бэлдэжээ. МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэгийн хувьд багш хүүхэд нэгүртэ ажиллаж, тэдэнд амт чанар илчлэг сайтай хоол хүнсээр ханган ажиллаж байна. Манай 2 хүүхэд энэ цэцэрлэгт явдаг. За үйл ажиллагаа нь маш сайхан тогтун, хүүхдэд ая тухтай, ээлтэй орчныг бүрдүүлсэн ийм сайхан цэцэрлэг байна. За баярлалаа. Үнэхээр бас МНБ цэцэрлэгтээ хүүхдүүдэд юм сурж байгаад нь юм зааж байгаад нь би үнэхээр их баярлж байна. МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэгийн бэлтгэл бүлэг сураа төгсөж байна. Өнөөдөр хаалтын үйл ажиллагаа үнэхээр сайхан болж байна. За хүүхд маань ингээд дүгнэхэд энэ хугацаанд ер нь цэцэрлэгийн багш нарын заах арга, ур чадвар үнэхээр сайн, хүүхэд бүртээ тулж ажилдаг гэж харагдсан. 2018-аас 2019 оны хичээлийн жилд бага насны хүүхдийг өөртөө итгэлтэй, нөхөрсөг, бие даах чадвартай болгохоос гадна ардын уламжлалт ёс заншлыг өвлүүлж, уламжлалт тоглоомоор хүүхдийг хөгжүүлэх зорилготой ажилласан байна. Дөрвөлжин үсэг 750 нэртэй олон улсын эрдэм шинжилгээний хурал пүрэв гарагт мөн зохион байгуулагдсан. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар шинжлэх ухааны сургууль, Гандан тэгчлэн хийд, хэлс зохиолын хүрээлэн, Пагба сан хамтран зохион байгуулсан энэ үйл ажиллагаанаас манай сурвалжлагч Намчингийн бэлтгэсэн мэдээллийг хүлээн авна уу. Дөрвөлжин үсэг 750 олон улсын эрдэм шинжилгээний хурлыг одоо Монгол Улсын их сургуулийн дугуй зааланд болж байна. Тэгэхээр энэхүү эрдэм шинжилгээний хурал дээр яг ямар асуудлуудыг ярьж байгаа, за эндээс гарах үр дүн юу вэ гэдгийг бид хурлын зохион байгуулагч Пагба сангийн тэргүүн Отгонбаатартай ярилцж хүргье. Танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр зэрэг яг энэ олон улсын хурлын бас гол ач холбогдол нь юу вэ? Монголчууд бид бол
олон одоо бичиг үсэг одоо хэрэглэж ирсэн. Тэр дундаас одоо худам монгол бичиг, дөрвөлжин бичиг, соён бүсэг энэ гурвыг л одоо онцгойлон авч үздэг. 1260 онд Ховлын хаан Монголын их хөх гүрнийг одоо үүсгэн байгуулад тэр хөх гүрний одоо захиргаанд байсан олон үндэстэн ястан үндэстнүүдэд одоо нэг бичиг соёл одоо бичиг тэр одоо төрийн одоо хэрэгүүлэн гүйцэлдүүлэхийн тулд одоо бичгийн хэрэгцээ гарсан байдаг. За тэгээд бол төрийн их багш ламд одоо бичиг үсэг зохиохыг одоо даалгаж буй одоо уламжилсан одоо дурддагсан байгаа юм. Тэгээд 1269 оноо одоо энэ дөрвөлжин үсгийг одоо павлам зохион дэлгэрүүлж Ховлын хаан одоо төрийн их бичгээр одоо өргөмжилж Монголын хөх гүрний одоо 100-аад жилийн одоо хугацаанд төрийн албан бичиг болгон одоо хэрэглэж ирсэн ийм төвхтэй. За тэгээд 1269 оноос өнөө хүртэл тооцох юм бол энэ 2019 онд одоо 750 жилийнх нь тохиож байгаамаа. За тэгээд бид нэр манай павгсан одоо санаачилж Монгол улсын ерөнхийлөгч одоо хүсэлт тавьсны дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн одоо захирамж зарлиг гарч энэ Монгол улсын ерөнхийлөгчийн одоо ивэл дээр дөрвөлжин үсэг 750 жилийн ойг Монгол улсын их сургуулийн шинжилгээ ухааны их сургууль хэл бичгийн хүрээлэн одоо манай павгасан Монголын буршин шинжлэх дэд гандан нэгчлийн хийд одоо эдгээр байгууллагууд одоо зохион байгуулж байна. Тэгэхээр дөрвөлжин үсэг өөрөө монголчууд бидний одоо бичиг үсэгт бол маш том байр эзэлдэг гэдгийг бол та хэллээ. Ер нь хэдэн жил бид яг энэ бичиг үсгийг бас хэрэгжилж ирсэн бол ер нь бас бусад бичгээс ялгарх гол онцлог нь юу бол? За дөрвөлжин бичгийг бол одоо 1269 онд төрийн бичгээр өргөмжилснээс хойш тогоон төмөр хаан хүртэл бол одоо хэрэгжилж ирсэн бас умард Ян гүрний үед ч гэсэн одоо хэрэгжилж ирсэн тийм одоо түүхийн улбаа бол байгаа. За тэгээд бол үүнээс хожимон бол одоо энэ дөрвөлжин үсгийг бичиг соёл талаас нь судалж сүм хийдийн одоо гарчгийг бичих тийм ээ. За одоо түүхийн одоо бичээсэндүүдээ тэмдэглэл хийх зэрэг хэрэглэгдэхэн болж ирсээр одоо хожимон 1911 онд богд жавсан дамбыг одоо шашин төрийн тэргүүнээр залж одоо Монгол улсыг дахин одоо тунгалахад богд жавсан дамбын одоо тамган дээр 3 үсэг байдгийн нэг нь одоо энэ дөрвөлжин үсэг. За тэгээд худам монгол бичиг соён бүсэг бол одоо гарч ирсэн байгаа юм. Тэгээ Монголын одоо хаадын үед бол одоо энэ дөрвөлжин бичгээр одоо тамга дардсныг одоо дөрвөлжин бичгээр хөтөлж ирсэн. Мөн түүхийн сурвалжуудад дөрвөлжин бичгээр бичигдсэн төгүүд их бий. Бас сажийн их дээдсийн зохиолуудыг дөрвөлжин бичгээр цуурвж ийсэн. Жишээ нь бол одоо саживны дунгай жалтсангийн одоо суваг шидийг дөрвөлжин бичгээр бичиж одоо монголчуудад түгээж шашин соёлынх нь одоо боловсрол олгож байсан ийм түүхэн улбаа бол байна. Олон улсын хуралд бас гаднаас олон төлөөлөгч судлаачид байх шиг байна. Ер нь яг энэ дөрвөлжин үсгийг яг гадны улс орнуудад олон улсад хэрхэн судалт юм бол? За энэ эрдэм шинжилгээний хуралд бол одоо саж хүндэт павглам нарын одоо яг шууд удам хугацааны ламтан сажаа ёсны одоо 42 дугаар сажийн ширээд дэрхингийн арднаа үзэрийн бүчи одоо хүндэтгэгчнаар оролцлоо. За тэгээд бүгд найрамд хятад ард улсын өвөр Монголын одоо 6-7 одоо эрдэмтэн мэргэд одоо дөрвөлжин үсэг судлаач нарын илтгэл тавихаар ирсэн байна. За Япон одоо Оросын холбооны урсаас ус эрдэмтэн мэргэд ирсэн байна. Улсын бүртгэлийн ерөнхий газар Азийн хөгжлийн банктай хамтран нийгмийн үйлчилгээний хүртээмжийг сайжруулах зорилгоор бүртгэлийн системийг боловсронгүй болгох төслийг зохион байгуулж эхэлсэн. Тэгвэл энэ төслийн дунд хугацааны үр дүнг хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. Тэгэхээр өнөөдрийн семинарын ач холбогдол энэ төсөл бол үргэлжлээд 1 жил гаруй хугацаа болчихлоо. Тэгэхээр үргэлжлээд одоо цаашдаа ямар зорилго тавьж ажиллаж байна? За бид өнөөдөр Азийн хөгжлийн банктайгаа хамтраад улсын бүртгэлийн байгууллагаас 2018 оны 2 дугаар сараас энэ төсөл хэрэгжиж эхэлсэн байна. Бид өнгөрсөн хугацаанд богино хугацаанд яг өнөөдрийн
уулзалт семинараараа яг ямар ажлыг хийцэн, иргэд рүүгээ чиглэсэн ямар үр дүнгууд гарсан гэдгийг хэлэлцэж байгаа маа. Жишээ нь 2018 онд яг Азийн хөгжлийн банктай хамтраад бид нийслэлд 108 хороо онлайн сүлжээнд холбогдсон байсан бол 152 хороо бүгдийг онлайн сүлжээнд холбосон. Мөн өмнөх жилийн байдлаар энэ төсөл хэрэгжихээс өмнө ерөөсөө 30 сум буюу 21 аймгийн төвөд л онлайн сүлжээнд холбогдсон байсан бүртгэлийн системд. Өнөөдөр яг нийтдээ 69 сум бүртгэлийн системд холбогдсон байна. Энэ ондоо бид нэр 2019 онд нэмээд 120 сумыг холбоход төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ маань иргэд рүү ямар ач холбогдолтой юм гэдгийг би товчхон та бүхэндээ танилцуулахад ерөөсөө бид нэлийн судалгаа хийсэн энэ үйлчлэгийг авах 1.3 сая иргэн байгаа юм байна. Яг энэ үйлчлэгийг хэрэгжүүлж эхлэхээс өмнө иргэд бол сумын төвөөс аймгийн төв рүү 10-аас 200 км замыг туулдаг байсан юм байна. 5-аас 300 мянган төгрөгийн зардал гаргадаг байсан юм байна. 10-аас 15 цагийн хугацаа зарцуулдаг байсан юм байна. Тэгэхээр энэ бүгд байдал байхгүй болно гэсэн үг. Тухайн иргэн маань заавал аймгийн төв рүүгээ явахгүй суман дээрээсээ иргэний улсын бүртгэлийн 15 төрлийн үйлчлэгийг авах болно гэсэн үг. Гадаад паспортоо суман дээрээсээ захиалчин, иргэний үнэлгээ суман дээрээсээ захиалчин, гэрлэлтээ суман дээрээ баталгаажуулчин. Заавал аймгийн төв рүү 200-300 км явах шаардлагагүй болно гэсэн үг. Тэгэхээр бид яг энэ үр өгөөжүүдийг хараад өнгөрсөн онд 39 сумыг холбосон байсан бол энэ онд нэмээд 120 сумыг нэмж холбоё, өргөжүүлье. Нийтдээ энэ 200 гаруй ширлэн кабелд холбогдсон байгаа сумдуудаа 2019 онд бүгдийг холбочихё. Тэгэх юм бол иргэд маань энэ 200 гаруй сумд иргэд маань тэр аймгийн төв рүү, хотын төв рүү явах шаардлагагүй болж байгаа. Гол ач холбогдол нь ердөөсөө л энэ товчхон. Яг иргэд рүү гэсэн 2019 оныг Монгол Улсын ерөнхий сайд иргэн төвтэй төрийн үйлчлэгээний жил болгож зарласан байгаа. Яг энэ иргэд рүү чиглэсэн маш том ажлын маань нэг маань энэ Азийн хөгжлийн банкны дэмжлэгтээр хэрэгжүүлж байгаа төслийн ажил юм аа гэж ойлгож байна. Өнгөрсөн онд бас танайтай холбоотой дөрвөн багц хууль шинжлэхтэд өөрчлөлт гарсан шүү дээ. Иргэд бол яг өөрийнхөө харьяа хороо гэлтгүүгээр аль ч хорооноос очоод энэ үйлчлэгийг бас авах боломжтой болсон шүү дээ. Яг багц хууль хэрэгжиж эхлэхээс өмнө бол та бидний ярьж заншнаар бид бол улсын бүртгэлийн ерхий газар буюу 100 айл руугаа бүх үйлчлэгийг авдаг гэсэн. Ихэнх үйлчлэгийг 180 гаруй үйлчлэгийг багц хууль батлагдаад энэ багц хуулийн үжил баримтлал ерөөсөө иргэд рүү чиглэсэн бүх төрлийн үйлчлэгийг хялбар түргэн шуурхаа өгөх байгаа. Тэгэхээр бид энэ багц хууль хэрэгжиж гисэнтэй холбоотойгоор бид энэ төв дээрээ өгдөгөөс үйлчлэгийг 330 сум, 152 хороо, 9 дүүрэг, 4 төв рүүгээ задлж гисэн байгаа. Харьяал харгалзахгүйгээр мөн үйлчлэгээ өгдөг байсан байгаа. Хуучин Сүхбаатар дүүргийн иргэн Сүхбаатар дүүрэг дээрээс үйлчлэгээ авдаг байсан бол одоо аль ч хүссэн дүүрэг хамгийн ойр дүүргээс авч явж байгаа. Магадгүй хөдөө орон нутгаас сум дээрээс үйлчлэгээ авах боломжийг бүрдүүлж өгч байгаа. Тэгэхээр бид төвлөрсөн үйлчлэгийг задлж өгч байгаа анх шат руугаа. Энэнгээрээ маш том иргэд рүүгээ чиглэсэн ач холбогдолтой маа гэж үзэж байна. Иргэд бас хөлөж ярьж чинь цахим үнэмлэх гэд яриад байгаа мөртлөө энийг заавал натратаар батлуулаад иргэдэг асуудлууд тулгараад байдаг. Тэгэхээр энийг одоо хязгаарнаас шийдэж цахимаараа хорооны гэгээр түргэн шуурхаа үйлчлэг болох юм байна гэж байгаа шүү дээ. Бүртгэлийн багц хуулийн нэг гол үзэл баримтлал бол ерөөсөө төр өөрт байгаа мэдээлэл иргэнээсээ нэхээ болио гэдэг шаардлага тавьчихсан байна. Яг үүнтэй холбоотойгоор та бүхэн мэдж байгаа дөрвөн төв одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Дүнжин гарав, Дарагон, Мишель, Оргил гэсэн. Энэ дөрвөн төв дээр нийтдээ 157 орчим төрийн байгууллага 357 төрлийн үйлчлэгийг үзүүлдэг. Энэ 357 үйлчлэг болгон дээр иргэнээс иргэний үнэлгээ нэгдэг. Тэгэхээр сая бид нэр яг энэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор иргэн маань энэ төрийн төв дээр очиод хурууныг хийгээд дараал заавал бичиг баримтаа үзүүлэхгүйгээр хурууныг хийгээд дарж өөрийгөө баталгаажуулснаар аль ч төрийн байгууллага дээр очиж үйлчлэг авах боломжийг бүрдүүлж гисэн байна. Өөрөөр хэлэх юм бол машиныхаа татварыг төлөх гэж дүнжин гарав дээр очихдаа заавал иргэн баасан дээр иргэний үнэлгээ үзүүлэх шаардлагагүй. Хурууныг хийгээд дарж өөрийгөө баталгаажуулаад машиныхаа татварыг төлчих. Мөн халамжийн үйлчлэгийг авахын тулд заавал иргэний үнэлгээг бүртгэлийн байгууллагаас 2000 төгрөг аваад тушаагаад лавлгаагаа оршин суугаад лавлгаагаа аваад халамж дээр очдог байсан бол одоо иргэний 2000 төгрөг бүртгэлийн байгууллагад төлөх шаардлагагүй. 2000 төгрөг карманд нь үлдээд шууд халамжийн байгууллага дээр хурууныг хийгээд харуулаад хүссэн үйлчлэгийг авч байгаа. Тэгэхээр 120 гаруй төгрөг үйлчлэгийг энэ төрийн байгууллагуудаас бичиг баримт шаардахгүйгээр үзүүлдэг болж эхэлж байгаа. Тэгэхээр одоо бол тэр натратаар батлуулдаг үе өнгөрсөн гэсэн үг. Шаардлага манай бүртгэлийн байгууллага дээр бол натратаар батлуулах тодорхой төрлийн үйлчлэгнүүд байгаа. Жишээ нь гэрээ хилцэл энэ бол натратаар баталгаажуулна. Иргэний үнэмлэх өөрийгөө тодорхойлох, өөрийгөө мөнсгийг тодорхойлоход натратаар тодорхойлох шаардлагагүй. Иргэний үнэмлэхээ бий үзүүлэх шаардлагагүй. Иргэний үнэмлэхийг канаадах шаардлагагүй гэсэн. Хурууныг ээгээрээ өөрийгөө баталгаажуулаад хүссэн үйлчлэгийг авах боломж нь энэ дөрвөн төв дээр эхэлсэн байгаа. Цаашдаа бид нэр энэ ондоо 9 дүүрэг хороотууд дээр ялангуяа сумдууд дээр энэ үйлчлэгийг нэвтрүүлэхээр ажиллаж байгаа. Үзэгч та бүхэн өнгөрч байгаа 7 хоногт улс их оронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээлэлээс танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно.